Окторо ямасрын өчрөлдө Монгол Ардын намын бахурдын гишүүн нэгэн арчил Монголын залуучуудын хөдөлмөрийн дэлгэрэн хийлэгч Пүрөчрийн Амуужин гэсэн гурван хүндтэй хэн нэрлэвсэн. За бид нар сүүлийн олон жилийн улс төрийн үйлчлэл хэрэг байсан харамдаа ойлголоо. За тэгвэл мэдээлэл бол хөгжсөн. Одоо Монгол Ардын байгаа Улаанбаатарт ч бай, хөдөө одоо Малаамаа амьдарч байгаа Малчин ч бай. Тэгвэл мэдээлэл хэрэгсэл хасар өндөр төвшин хөгжсөн учраас хэн хинбэ гэдгийг энэ хэрэг мэдээллийн байгууллагуудаар дамжуулаад маш сайн мэддэг, мэдэрдэг, таньдаг болсон. Өөрөөр хэлэх юм бол 21-р зуунд монголчуудын үл бүрэн нээгдсэн гэдгийг бас онцолж хэлэх зүйтэй. За саяхны жишээг одоо ингээд дурдаад ярихад бол 2012 онд Монгол улсын эдийн засгийн өсөлт хэдэн хувьтай байсан бэ гэдэг. За 17.5% одоо өсөлттэй байсан эдийн засаг. За 2016 буюу 4 жилийн дотор ихэд удаа хас балансро орсон ийм түүхийг мэднэ. За ингээд 2016 онд одоо Монгол Ардын намын засгийн газар жил гарын ажиллах хугацаанд 6.5% төрөж эдийн засгийг өсгөсөн. За тийм учраас одоо Монгол Ардын намын энэ бодлого шийдвэрүүдийг үргэлжлүүлэхгүй эсвэл энийг ингээд эндэн зогсоогоо талаар болохгүй гэдэг ийм түүхэн сонголтын өмнө монголчууд өнөөдөр ирээд байна. Тийм учраас энэ бодлого хөтөлбөрүүдийг, энэ шийдвэрүүдийг, энэ төслүүдийг өргөжлүүлэх юм бол Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн та бүхний багаар нь дэмжиг дахин дахин өрөөж байгаа шүү. Итгэн сонголтоо. За одоо та бүхний өмнө өсөж хүрэх шүү. Нэгэн арчил Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч доктор Учирлыг өрж байна. За та бүхнийхээ энэ өдрийг ямар амгалан айлтгаж мэдчилье. Бурхан Багшийн ихтүүлсэн өдөр энэ одоо сайхан өдөр та бүхэнтэйгээ уулзаж байна. Сайхан зусч байна уу? За миний би 2016 онд та бүхнийхээ бас итгэлийг хүлээж сонгогдсоноос хойш 4 жилийн хугацаанд өөрийнхөө тойрогт хамаардаг одоо 5 хороонд шинээр 7 хороо болсон 7 хороонд 75 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг улс нээсний төсөөр хийлгэж бодтой ажил хэрэг болголоо. Өнөөдөр энэний үр дүнд та бүхэн одоо бид улсын төсөөр барьсан цэцэрлэгийнхаа өмнө энэ уулзалтыг хийж байна. За манай одоо сонгогч нар мөн үү? Мөн үү? Яагаад юм айдуу зөөлөн байна? 39-р орооныхын зөөг нь уулзалт болохоор сөртөө үйдсэн. 39-р орооныхан байгаа мó? Бая! За би та нарын хүссэн болгоныг л хийх гэж үзсэн шүү. Өнгөрсөн хугацаанд. Тийм үү? Тийм. Сургууль бариараа гэсэн. Гэр хороолол сургууль барьж болдгүй юм шиг л намайг анх чи чадхалуул гэж одоо хүмүүс эргэлзээтэй байсан, тийм ээ? За ямар ч байсан энэ газар их н асуудлыг шийдээ 640 хүүхдийн сайхан сургуультай болсон. Манай 39-р ороо. За өнөөдөр энэ бидний харж байгаа энэ сайхан цэцэрлэгтэй болсон. Цэцэрлэгийн сайхан байлтай болсон. За та бүхэн маань 23-р хороо байхад энэ хороо хитрхийн их том байна. Иргэддээ үйлчлэхэд хитрхийн томдод байна. 2 хуваамаар байна гэсэн. Тийм үү? Тийм. 23-р хороо 2 хуваагаад 23-39 болгосон. Үнэн үү? За. За мөн энэ хамгийн овооны дэше өгсдөг замыг янзлаараа гэдсэн тийм. Цахилгааны хүчтлийн доор болохгүй болохоор энэ улаан удгаас хоошо 1.6 км замыг төв замтай нийлүүлээд замтай болсон уу? Болсон. Замын асуудал шийдэгдсэн. Намайг 16 онд ирэхэд нэг хашаанд плетгэн асаахад нөгөө хашаанд өөр ямар нэг юм асааж чаддгүй хулгай тогтоо байлаа. Одоо эрчим хүчний 4 объект шинээр бариад эрчим хүчний хүчтлийн уналт үгүй болсон. Үнэн үү? За ингэсэн ийм ажлуудыг хийсэн. Мөн би Америкийн олон улсын нэг байгууллагатай хамтраад зүв гэргээд хөтөлбөрийг санаачлаад нэг 150 айлын гэрийг орчин үеийн технологиор дулаалсан. Санаж байна уу? Дулаалаа дотор нь маш одоо чадaltaй тэнүүдийг байршуулсан. Мөн үү? Цахилгаан халаагуудыг байршуулсан. Маш бага иддэг. Тэр цахилгаан халаагуудын тусламжтайгаар энэ өвлийг 150 айл
даарахгүй сайхан өвөлчлөө. Одоо энэ Америкийн Дезерет гэдэг байгууллагт 40 мянган гэр оролт оршин сууга айл өрхөд энэ дулаалгыг хийгээд энэ цахилгаан тэнээр халаахаар бид хамтын ажиллагаа нэг гэрэд гарын үсэг зурсан. Бүх айлыг цахилгааны үйлчлэлийн уналтаас шэргийж энэ зөв гэрээр тоноглоно. За мөн нэг 10 айлд орчин үеийн нэг юм модон хэлбэртэй доороос нь хавдаг гэр барьж өгсөн харсан уу? Тэр одоо гэрүүд маань үйл ажиллагаагаа явуул болох нүгүй үгэнд туршиж үзчихээн. Хэрвээ болох юм бол дараа жилээс энэ орчин үеийн гэрүүдийг байгуулах энэ модон гэрүүд байгаа шүү дээ. Гэр хэлбэртэй доороос нь хавдаг, дулаанаа хавддаг уу? Ийм орчин үеийн яг Канада хаус шиг гэрүүд байгаа шүү дээ тэр чинь. Тэр гэрүүдээ олон болгоноо. Энийг улсын нийслэлийн төлөөс мөнгө шаардахгүйгээр хийнэ. За энэ ажлуудыг хийлээ. За одоо ингээд манай дүүргийн засаг дарга байна. Энэ Австрийн зээлэр гэрэлтүүлийн асуудлыг бүрэн шийднэ гэж байна. Камержуултаа бүрэн шийднэ гэж байна. Энэ жилдээ ингээд шийдэх чинь. 20 оны улсын төсөв дээр би нэг зүйлийг суулгасан. Тэр бол шин хороо төсөл. Энэ Чингэлтэй дүүрэг дээр хэрэгжээд байгаатай яг адилхан шин хороо төслийг хэрэгжүүлж дэд бүтцийн асуудлыг энэ 23 дугаар хороонд шийдэе гэж. Дулаан цахилгааны дулааны асуудлыг шийдэх юм бол шин хороо гэдэг жишг одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд улсын төсөв суулгацсан байгаа. Энэ онд энэ ажил явна. Намун энэ оны төсөвлөр боловсруулалтын салбарын тоног төхөөрөмж, эрүүл мэндийн төвүүдийн тоног төхөөрөмжгээд өрхийн эрүүл мэндийн төвүүдтэй шаардлагатай тоног төхөөрөмжийг одоо олгохоор болж байгаа улсын төсөв. Мөн боловсруулалтын салбарын тоног төхөөрөмжгээд энэ шинээр баригдсан 143 дугаар сургууль дээр хэд хэдэн лабораторийг байгуулах гэж байна. Мөн Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай тоног төхөөрөмжгээд энэ 143 дугаар сургууль дээр Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх гэж байгаа. 10 хэдэн багшийг бэлтгэсэн шүү дээ сая. Манай Royal Academy-ийн сургууль дээр улс нийслэлийн төсөв шаардахгүйгээр 10 хэдэн багшийг бэлтээд сертификатч болсон. Тэгээ одоо энэ 10 хэдэн багш чинь одоо энд ажилд орцсон байгаа шүү дээ, англи хэлний багш нар байгаа. Энэ багш нарынхаа тусламж байгаа 9 сарын 1-ээс энэ олон улсын хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэн би ямар нэгэн яам засгийн газар, тамгын газар, ямар нэгэн төрийн албаны хүсэлт тусдын байхгүйгээр өөрөө Англид очоод энэ Кембриж боловсруулалтын төвийнхөнтэй уулзаад энэ анхны энэ шалгалтын босхийг давтсан. Одоо энэ COVID-19-ийг дуус одоо намжаад хил нээчих юм бол Кембриж боловсруулалтын төвийнхөө хурж ирээ 143 дээр ирэхээр олно. Ингээд 143 дугаар сургууль Кембрижийн хөтөлбөрийг хэрэгжүүлдэг сургууль болно. Тэр хоёр сургуультай адилхан, тэр орчлонтой адилхан, Америк сургуультай адилхан. Тэр би анх сонгогдохдоо хэлчихсэн. Надад бол амбиц байгаа. Би гэр оролт, сонгийн хайрхан дүүрэгт. Манай сонгийн хайрхан чууд дэрэгдээсээ дэлхийн хэмжээний боловсролыг аваад Монголын сор болсон сайхан залуучуудын сонгоноос төрнө гэж. Энийгээ хийнэ. Тэр энэ ажил маань үр дүндээ явж байгаа шүү гэдгийг би бас та бүхэнд онцлон хэлхийг хүсэж байна. За ингээд цаашдаа хийж хэрэгжүүлэх ажлууд олон бий. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр заасан хоригдлын нэгдсэн тогтолцоог бий болгоё гэж байгаа. Энэ бол тэтгэврийн шимтгэл, тэтгэврийн даатгал, нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг хамруулсан хоригдлын тогтолцоог бий болгох гэж байна. Ингээд хоригдлын тогтолцоог бий болгох нь юу вэ гэхээр та сар бүр төлдөг нийгмийн даатгалын шимтгэлээ хэрвээ төлж байгаа тохиолдолд та орон сууцнд урьдчилгаагүйгээр орох. Энэ болцоог Сингапур, Латв, Литв, Унгараар явж энэ одоо эрдэмтэн судлаачдыг оролцуулаад хөрөнгөлийн нэгдсэн тогтолцоог бий болгоно гэдэг зорилтыг мөрийн хөтөлбөртөө суулгасан. Ингээд нийгмийн даатгалын шимтгэл төлжүүл байгаа бол та орон сууцнд урьдчилгаагүйгээр орно. Ийм зохицуултыг хийсэн шүү гэдгийг та бүхэнд бас хэлье. За өнгөрсөн хугацаанд бид ахмадуудыгаа харж хандах, ахмадуудыгаа ачлах олон санаачлалыг гаргасан. Ахмад насны хууль батлагдсан гарсан, насны хэвшлийг өгж эхэлсэн. Цагаан сар үндэснийх баяр наадмын өмнө цагаан сарын өмнө бид яасан бэ гэхээр уламжил болгоод 65-аас 69 насныхандаа 50,000, 69-аас 75, 80,000 хэрэгэд насны хэвшлийг тогтмол олгодог болсон. Ахмад насны хуулиа дагалдвал бид нэр тэтгэврийн зээлийн үүг бууруулах арга хэмжээг авсан. 2016 онд тэтгэврийн зээлийн хүү 18% байсан.
одоо тэтгэврийн зээлийн хүү нэг жил хүртэлх хугацаанд барьцаасан тэтгэврийн зээл бол 10% болсон. 17%, 18%, 19% дахин 2% буурсан. 10% болсон байна. 24 сар хүртэлх хугацаанд барьцаасан зээл бас 18% байсан. Өнөөдөр 13% буурсан. Энийг цаашдаа бууруулна гэж ингэж ойлгож байна. А миний хувьд дараагийн 4 жилд хийж хэрэгжүүлэх ажил бол би энэ барьсан сургууль цэцэрлэгийн чанар хүртээмж энэ хүүхдүүдийнхээ боловсрол мэдлэгт онцгойлон анхаарна. Та бүхний эрүүл аюулгүй орчинд амьдруулахад анхаарна. Хоёрт манай мөрийн хөтөлбөрт заасан шинэ хороо дэд бүтцийн ажлуудыг эхлүүлнэ. Баян уушунд баригдсан дэд дүү ашиглалтанд орчлоо. Толгойд дэд дүү ашиглалтанд орно. Ингээд төрийн үйлчлэгийг нэг цэгээс авдаг болж байгаа. Ийм Монголиагийн төсөл хөтөлбөр хэрэгжээд хорон дээрээ авч оператор сууж эхэлж байна. Хорооны хээгээ өгөө төр өөрт байгаа мэдээлэл нэхэх болж байгаа. Хорооны байрнуудын одоо засварын ажлыг энэ жилийн улсын төсөв суулгаар хорооны байрнууд одоо засвар үйлчлэгийг хийж байгаа. Хийгдэд эхэлсэн байгаа. Тэгэхээр эдгээр ажлууд маань үргэлжлэнэ гэж та бүхэн бол ойлгож байна. Хоёрт улсын хэмжээнд бол тэтгэврийн шинжилгээ хийж хэрэгжүүлнэ. Ахмадуудынхаа тэтгэврийн нэмэх галт зарлагыг би олсон. Энэ бол ямар шийдэл юм бэ гэхээр тэтгэврийн санг байгуулнаа. Өөрөө өсгөө үржүүлдэг, өгөөжийг нь хүртдэг, хүүгээс хүү боддог Монголын 3.2 сая хүн өөрөө эзэмшдэг банк шиг сантаа болох ёстой монголчууд. Тэр юу вэ гэхээр бэлэн мөнгө байхгүй ч гэсэн сар болгонд тэтгэврийн даатгалтаа 17% төлж байгаа, нийгмийн даатгалын шимтгэлд 24% төлж байгаа, үүний 17% нь тэтгэврийн даатгалд орж байгаа. Тэгээд нэг хоосон савруу алга болоод байдаг. Энэ зүйлийг зогсоож хуваарлтын тогтолцоо биш хөрөнгөлтийн тогтолцоо руу шилжүүлээд тэнд мөнгө хөрөнгөлөгддөг, тэр хөрөнгөлсөн мөнгийг нь хөрөнгө оруулалт менежментийн компаниар дамжуулж хөрөнгө оруулалтын сангийн хуулийн дагуу өсгөж үржүүлдэг ажлыг зохион байгуулах гэж байгаа юм аа. Эндх юм бол таны төлж байгаа даатгалын шимтгэл бүр өсөж өгчнөө, өсөж үржнэ. Ингээд ихдүүл 17% тэтгэврийн даатгалыг 30 жил төлсөн 800 сая төгрөгийн цалинтай өнгөгд 30 жилийн дараа хэрвээ энэ өсдөг байгаа тохиолдолд 800 сая төгрөг хөрөнгөлөгдөж байгаа. 4% нь хувийн тэтгэврийн сан татгалуулахад 230 сая төгрөг 30 жил дараа хөрөнгөлөгдөж байгаа. А ингээд тэтгэврийн сан өөрөө мөнгөтэй болчих юм бол ахмадуудынхаа тэтгэврийг 2 дахин 3 дахин нэмэх болцоо бол байна. Хөрөнгөлөлт бий болоогүй учраас тэтгэвэр нэмнэ гэхээр 500 мянгаас доошгүй тэтгэвэртэй болгоё гэж хуульчлаад өгчих гээд инфляцтайгаа уялдуулаад ашиггүй болчиход байна. Тэгэхээр 420 мянга бол хөтөлбөр үйлсээ доод хэмжээ хамгийн том дэвшил бол 420 мянга төгрөг хөргсөн Монгол Ардын намын засгийн газар доод хэмжээ. Тэгэхээр 80% нь ахмадуудын 80% нь 420-оос баг тэтгэвэр аваад байгаа шүү. Тэгэхээр бид нар хөтөлбөр үйлсээ доод хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай. Эсвэл 500 мянга руу 600 мянга руу хөрөх хэрэгтэй. Тэгжиж бид цаашдаа тэтгэврийн доод хэмжээ чинь тогтно. А үүнээс гадна бол манай өнөөдрийн тогтолцоо бол өнөөдөр ажиллаж байгаа залуучууд өнөөдөр тэтгэврт гарч байгаа ахмадуудынхаа тэтгэврийг нийлж хагаад төлж ир гэсэн үг багхгүй юу? Тэгэхээр 90-аад оны баг төрөлд 60-аад оны одоо тэтгэврт гарч байгаа хүмүүсийн ахмадуудын тэтгэврийг 90-аад оны баг төрөлтийн 3 залуу нийлээд нэг хүний тэтгэврийг өгөөд. А үүний оронд бол бид хэрвээ хөрөнгөлүүлчих юм бол хуваарлахгүйгээр хөрөнгөлийн тогтолцоо шийдчих юм бол олон давхарга тогтолцоо шилжээд төвийн тэтгэврийн сантаа, төрийн тэтгэврийн сантаа ингэ болчих юм бол энэ нь өөрөө өсөж үржигдэг 3.2 сая эзэмшигчтэй банк байгуулагдах боломжтой. Тийм ч учраас Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дундаж давхаргыг дэмжих банкыг байгуулна гэдэг зөвшөөрлийг оруулсан. Дундаж давхаргыг дэмжих, өрхийн орлогыг дэмжих ийм мөрийн хөтөлбөр. Тийм ч учраас орон сууцтай болох хамгийн зөв шийдэл Сингапурын туршлагыг бид нэвтрүүлнэ. Энийг бол би үлгэр яриагүй 16 онд бол хийж хэрэгжүүлээ зорьсон зүйлээ хийж хэрэгжүүлж исэн учраас та нар маань надад бас хайрцангуй итгэх байх гэж би итгэж найдаж байна. Тэгэхээр дараагийн 4 жилд энэ ажлуудыгаа хийж хэрэгжүүлэх гэж би дахиж нэрээ дэвшүүлж байгаа. Иргэд уулзах нүур байна. Иргэх холбоотой ажилласан тийм учраас та нартайгаа хамтарч, та нартайгаа ойлголцож, нэгдэж, нийлж дараагийн 4 жилд их хөтэй байгуултуудыг өрнүүлж иргэх холбоотой ажиллая гэж бодчихжээ. Тийм учраас бид одоо багаараа энэ дүүргээс одоо энэ хоёр тойрог хуваагчтай 3 мандаттай болсон. Энэ 3 мандаттай тойрогоос одоо Сумьяа газар сайд нэр дэвшиж чануужин бид 3 нэр дэвшиж чана. Тэгэхээр нэгэсэндээ өмнө нь 23-39 дугаар хорооны хөгжил цэцгэлэлт иргэдийн зовлон жаргалыг зөвхөн учрал одоо шийдвэрлэдэг надтай хамааралтай байсан бол дахиад 2 хүн энэ одоо хорооны төлөө сэтгэл гаргаж ажиллах. Илүү багаар ажиллах болцоо бидний өмнө бүрдэж байгаа юм аа. Тэгэхээр үүний төлөө хамтдаа хүчээ нэгтгэх хэрэгтэй байна. Үүнийг та нар маань одоо дэмжмээр байна гэдгийг өнөөдөр онцлон хэлье. Цаашдаа энэ сая өнгөрсөн хугацаанд батлуулсан 10 хууль, 10 ажлын хэсгийг ахалсан хуулиуд, энэ багшийн хөгжлийг дэмжих тухай хууль,
энэ залуучуудын хувьд оюуны өмчийг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулах хувьд инновацийн хувьд шүүхийн маргааныг богино хугацаанд шийддэг нүүбийн загварт нийцсэн арбитрийн хувьд энэ хүний эрхийг хангах чиглэлээр шүүхийн шийдвэрийн хувьд мөнгө угаахтаа тэмцэх хувьд энэ фати харж ихсаалтанд орлоо гэдээ яриад байна. Энийн өмнө би мөнгө угаах хуулийг баталж энэ эхний Бямцэг сайдын үеийн мөнгө угаах хуулийг би батлуулсан. Тэр үед энэ харж ихсаалтанд орохгүй эсэх асуудлын тулгымцсан үе байсан. Ингээд энэ мөнгө угаах хуулийг батлан гаргаснараа энэ хар саарж ихсаалтанд орох асуудлыг хойшлуулсан байсан. Одоо бол бид нар бол харж ихсаалтанд орсон юм бол байхгүй. А ингээд энэ эдгээр хуулиудыг хэрэгжүүлэх надад одоо шаардлага байгаа учраас та бүхний санал, та бүхний дэмжлэг надад одоо бас хэрэгтэй байна. Манай багт хэрэгтэй байна. Тэгэхээр манай энэ багийг багаар нь дэмжээрэй гэдгийг та бүхнээс хичээнгүй л үсэж байна. За ингээд хийсэн ажлууд маань та бүхэнд хөрсөн учраас 4 жил би тайлангаа тавьсан тийм ээ. Та бүхний гэрт миний тайлангуу тараагдсан байгаа. Миний хийсэн ажил та бүхний нүдэн дээр ийл байгаа. Тэгэхээр дандаа л одоо миний ах дүү шиг ижилтэн тассан байнгал уулддаг иргэд сонгогчд манай азаа буурлууд ах эгчнэр хамт найзууд маань байна. Тийм учраас энэ ижилтэн тассан 4 жилдээ сайхан хамтарч ажилласан шигээ ирэх хэдэн жилүүдэд энэ эхэлсэн ажлуудаа үргэлжлүүлж хамтдаа хороо дүүргээ сайн сайхан төтлөх эх орныхоо хөгжил цэцгэлтийг урагшлуулах өнөөдрийн засгийн газрын үйл ажиллагааг урагшлуулах Монгол улсын ерөнхий сайдын шударга ёсны тэмцлийг үргэлжлүүлэх Эрдэнтийн 49%-ийг улсдаа авсан төр улсдаа авсныг иргэдтэй баялагийг нь хуваарлах тэгш хүрд дэмжтэйгээр хуваарлах энэ ажлыг хамтарч зохион байгуулахад та бүхний дэмжлэг хэрэгтэй байна гэдгийг онцлон хэлье. За маш их баярлалаа. Та бүхэндээ эрүүлэг сайн сайхны хүсье. Та бүхний сонголт мэрэгэн байх болтугай. За баярлалаа. Тэгэхээр сүүлийн ялангуяа сүүлийн 2 сонгуул бол өрсөлдөгчдөө одоо нөгөө намын нөхдөөс бол өрсөлдөгчдөө утаан дурмжилсан, харлуулсан ийм байрлалуудыг бид нэр одоо хангалттай болныг харлаа, үзлээ, дэрэгдээс нь сонслоо. За энэ удаагийн улсын хурлын сонгуульд бол Монгол Ардын нам, Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа ихмүүд бол өрсөлдөгчдөө ямар нэгэн байдлаар харлуулахгүйгээр, утаан дурмжлахгүйгээр, бүтэхгүйгээр цэвэр одоо бодлогын өрсөлдөн байдах энэ бодлого чиглэлийг бол бүгдээрээ нарийн чанд баримтлж ингэж одоо сонгуулийн сурталчилгаагаа хийж байгаа. Тийм учраас өнөөдрийн одоо энэ уулзалт, дараа дараагийн энэ уулзалт ч гэсэн энэ зарчим тулгуурлсан. За ингээд улсын хурлын 2020 оны сонгуульд бол Монгол Ардын нам ямар ч байсан цэвэр шударга өрсөлднө гэсэн энэ итгэлийг бол олон түмэн та бүхэнд бат найдвартай өгч чадна гэдгийг бас онцолж хэлмээр байна. За одоо тайснаа. Тийм яа Арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооны дэд ерөнхийлөгч Монгол Ардын намын баг хурлын гишүүн Бүрэн Учрын Амуужин таныг хүлж байна. За цаг заваа гарган хүрэлцэн ирсэн энэ хурц наранд бас төвчээр гарган анхаарал хандуулан сууж буй Ирхэм Ахмад За намын журмын нөхөд мөн энэ хорооны эрхэм сонгогчд залуус бүсгүүчүүд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Гадаа заримдаа маш хурц нар халж, заримдаа бороо орж салхишуурж байгаа ч гэсэн яг энэ үед бид суухаас өөр бас нэгтлээ аргагүй юм аа. Учир нь энд та бидний хилэлцэх гэж байгаа асуудал бүхэн, бидний хилж байгаа яриа бүхэн, үг бүхэнд та бүхний ирээдүйн 4 жилийн ажил амьдралын өнг шингэж байгаа учраас бид ярилцахаас өөр аргагүй гэдгийг та бүхэн мань ойлгож байгаа. Ярианы эхэнд би та бүхэнд баяр хүргэмээр байна. Баяр хүргэж байгаагийн мань учир та бүхний сонголт 2016 онд мэрэгэн байлаа. Мэрэгэн байсныхаа төлөө та бүхэн өнөөдөр удахгүй сүндэр удахгүй үд хаалгаа нээх гэж буй шинхэн цэцэрлэг дотор тэр цэцэрлэгийн хашаан дотор Дэмжиад гаргасан төрийн залуухан төгшөөтэйгээ хамт сууж байгаа нь 2016 оны та бүхний хийсэн мэрэгэн сонголт байсан гэдгийг би ахин хэлж баяр хүргье. Монгол Ардын нам 100 жилийн түүхтэй гэдгийг та бүхэн надаар хэлүүлдэггүй мэдэж буй.
та бүхний хороонд өнөөдөр нэр дэвшиж байгаа улсын их хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн Сумья Базар, мөн улсын их хурлын гишүүн Учрал, бид гурав бол Монгол Ардын Намд шинээр ороод гүгээд ирж байгаа улсууд огт бишээ. Миний хувьд Монгол Ардын Намд ороод 11 жил болсон байна. Монгол Ардын Намд гинт тооноор орж ирээд гинт хүний амьдрал ахуй мэдхгүй хүн ингээд иргэдийн өмнө очиод томилогдож илгээгдэнэ гэж байдгүйм аа. Монгол Ардын Нам 200,000 хол давсан гишүүдтэй Монгол улсын мөрийн хөтөлбөрийг боловсруулахад энэ намын үе үеийн эрдэмтэд гурван үеийн хэлхээ болсон амьд ой санамж эдгээр бүх хүн нийлж байж хөгжлийн бодлыг тодорхойлон гаргаж өнөөдөр та бүхэн танилцуулдаг гэдгийг би бас хэлхийг хүсэж байна. За хүчээ нэгтгийгээд нэгэн өрөө яваад байгаа. Та бүхэн мэдж байгаа хүчээ нэгтгий гэж би юунд хүчээ нэгтгэж энэ багт хүрж ирвэ гэдгээ бас тайлбарламаар байна. Би дөрөв хүүхэдтэй эгэлж ирийн Монгол ээжээ. Алдарт ихи одонгоо удахгүй гардаж авахар хүлээж байна. Энэ цар тахлаас болоод бас одонгийн маань өөхгүй байна. Гэхдээ би авсан мэт бас баярлж явна. Баг маань одоо нэг гарч явна. Нэг ой хүрсэн. Тэгэхээр ижийн зовлон гэдэг бол би ижил байдаг гэж боддөг юм аа. Улаанбаатарын 9 дүүрэг тойрог хамаагүй. Ер нь хот хөдөө сум дүүрэг хамаагүй. Ихийн зовлонд их баг гэж байдгүй юм аа. Үрээ үсгийн зовлон, үр хөөхөд өвтхийн зовлон, өвдцэн байхад эмлэг хүрэлцээгүйн зовлон, энэ тариа аваад өгөх гэхээр энэ тарианых нь мөнгө нь элдв бусаар болоод бизнест ороод өндөр үсгийн зовлон, үр хөөхтэй нэг айтаахан сургуульд оруулаад хүний дайтай болгох гэтэл сургууль цэцэрлэгийн хомсдол, өчнөн олон зовлон ижи бид нарт яг ижлэр оршиж байдаг юм аа. Би Монгол ээж хүн. Би Улаанбаатарын уугуул иргэн. Тэр дундаа миний хүүхэд нас сонгон хайрханд дүүрэхт өнгөрсөн юм аа. Сонгон хайрхан чуудтаа би илхтэй хайртай явдаг юм аа. 2019 оны хүртэл ээжүүд бидний зовлон ямар байлаа? Илэг эмтрэм, зүрх зүсэгдэн гэж хэлэхэд багдам, хар утаан дунд хүмүүс бид нар 1 метр дунд биенээ харахгүй ийм л нөхцөлд ижи та бид үр хүүхдээ тээж хичнээн нь бас хевлийдээ үр хүүхдээ алдаж байсан гунигтай тоог та бид сонсож байсан шүү дээ. Энэ бол бидний өчигдөр юм. Гэтэл 2019 он гарч Улаанбаатарын утааны асуудал шийдэгдэж 50% буурч ядаж нэг 2 метр дутамд байгаа нэг хүнээ харж эмэлгийн хүүхдийн ачаалал урд өнхөө бодвол хайрцангуу багассан явдал бас та бидний ялалт байсан, та бидний зөв сонголт хийсний үр дүн байсан юм аа. Энэ удаагийн энэ хороодын 28 дугаар дүүргийн иргэдийг би азтай гэж бодож байна. Яагад гэвэл энэ утааны асуудлыг зөвхөн шийдэхэд Сумья Базар сайдын энэ үр нөлөө хичээл зүтгэл их байсан юм аа. Түүхий түлш түлхээ болж боловсруулсан энэ түлшийг түлхэд түлхийн төлөө өөрсдөө сайжруулсан түлшийг түлхийн тулд хэрэглүүлэхийн тулд өөрийн бас эр зориг бас тууштай чанараа харуулж чадаж байж өөр дээрээ бас улс төрийн эрсдэл хүлээж байж энэ үйл явцыг шийдвүлэхэд бас гол нөлөө үзүүлсэн хүн нь өнөөдөр та бүхний энэ тойргоос дэвшгээд ирж байгаад би баяртай байна. Утаа шийдэгдсэн явдалд Монгол ижийн хувьд би энэ багт бас нэгдээд явж байгаамаа. Ирэх 4 жилд Улаанбаатар хотын утаа 50 хүртэл хувь өнгөрсөн жилд буурсан бол ирэх жилд 80% хүртэл түүнээс дээш хүртэл бууруулж Улаанбаатар хотыг утаагүй болгох тухай энэ одоо хөтөлбөрийг бид мөрийн хөтөлбөртөө шингээсэн байна. Ижи бидэнд үр хөөхт нь амглан торнохын сайхан гэж юу байх вэ? Инхээр энэ ажлыг цааш нь үргэлжлүүлэх шаардлагатай байна. Хоёрдугаарх нь та бүхний мэрэгэн сонголтыг хийсэн улсын их хурлд ороод маш хурдан төлөвшсөн төрийн бас эрхэм нэгэн хар хүн болж чадаж яваа Учрал гишүүн маань Ахмадын хишгийг хүртэх, Ахмадууд маань насаараа эх орондоо зүтгээд тэр буян хишгээ хүртэх энэ тэтгэврийн шинчлэл гэж маш чухал зүйлийг хийсэн. Энэ тэтгэврийн шинчлэлийн хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх энэ үйл ажиллагаа сүүлийн 30 жилд хинч хийж чадаагүй зүйл байсан юм шүү. Үүнийхэн төлөө би бас энэ багт хүчээ нэгтгэж яваа учир маань бас энэ. Өнөөдөр та бид өөрсдийнхөө ирээдүйн 4 жилийн амьдралын өнгийг, 4 жилийн амьдралын хөгжлийг хэрхэн тодорхойлох талаар энд үзэл бодлын өрсөлдөөн, хөгжлийн төлөөх бодлын маргаан өрнүүлэх ёстой. Сонгууль төгөөд ирэхэд бид энэ хавтыг шагаж, мөн ухаагаар сонгогч
жүжигчний оюун санааг бусдагдаж, ингэж Монгол хүн үзэн ядаж, хэдэн хэсэг тавцуулахдаж, улс төрчид та бүхний өмнө ирдгүй гэж бид боддог. Тийм учраас бид хурав энэ нэгдлийн дор уулзсан мөч бүхнийг сонгогч та бүгдийгээ оюун санааг гэгээрүүлж, энэ Монгол улсын хөгжлийн талаар оюун бодлоо хуваалцаасаа гэсэн ийм сайхан эрг сэтгэлийг дагуулах гэж та бүхэнтэйгээ уулзж байгаа бас учир нь энэ юм шүү гэдгийг би дэлхийд хүсэж байна. Миний хувьд би өөрөө магадгүй зарим хүмүүс бүтэлгээр нь таньж магадгүй. Тэгэхээр энэ нэг нь харсараад 10 их гэж мэдчихэж магадгүй. Тэгээд сүүлийн би 3 жил байж байгаа. Хүмүүс хэлэх юм аа. Тэгээд олон хүмүүстээ яах вэ? Чи юу гэдэг нэвтрүүлэн хөдлөх сууж ивэж яасан юм бэ гэдэг. Ийм зүйлс явж байна. Монгол орны хөгжлийг сэтгэлэн мандуулахын төлөө энийг орны хөгжлийг асуусныг хэрэгжүүлж байна уу? Одоо хөгжлийн асуусан мэдээж асуугаа яаж байгаа шүү дээ. Нэгдүгээр асуудал нь юу вэ гэхээр та бүхний хайрлаг энэ хурс шараага мэддэг эхчүүд би нөгөө нэг сая тэтгэврийн өөрөө байсан. Тэгэхээр тэрийг би өргөх талгаас нь ирчүүдийн асуудал. Настай буур Монгол улсын хөгжим мандалцуулах санаатай байна. Дараагийн буурч байсан үе үеийн түүхийг гадарлах хамгийн гол асуудал гэж олно. Хайрлах сэтгэлтэй юу байна вэ? Хайрлаж одоо 3 удаа болсон шүү дээ. Өөрчлөж чадна шүү гэдгийг би сэтгүүлч муу хэлсэн. Шинжилгээ хаанаачлаа? Цар тахсан хүнд үеийг сэтгүүлч хэлсэн. Энэ ажлыг өдөртөн зохион байгуулсан. Ажилтай эрүүл саруулаад дотооддоо хадгалах шаардлагатай. Өнөөдөр уулзсан би заавал дагаж ярьж уулзсан гэж байна. Үний та бүхэн маань бас дэнсэж бас бодож үзээрэй гэдгийг би хэлэх байна. Сургуультай явхад л хэцүү юм. Миний хувьд би тэрнээс биш. Түү бол юугаар гадаад алхмыг хичээдээ хийх бол ямар нэг асуудал үүсэж байна. Гэхдээ манай ахын энд нэг засам зам мам баригдсан байгаа юм зүгээр. Хууль бичиж чадна. Замтай болсон. Хоёр автобус нэгтгэж болсон. Хууль бүтээх. Тэгээд манайхаас аруу хол юм уу? Монгол улсын тэр юуны хууль гадарлах сансрын тэр нэг мөсөмийн сангийн наадад нэг сэрэн сэнд өдрөөчсөн л дөө. Дүнгэж яваасаа аваачиж хөргөж хөт авчихсан юм лээ. Дүнгэж хөргөж газар гэдэг. Тэнд нөгөө нэг талаас аявах юмуд байна тий. Хичээ сургалт байгаа байгаа. Хууль тэгэл гол. Энэ ард бас юм хийж чадахгүй. Ер нь бол дараа нь Тэмүүжингийн ангууд гэж цэцэрлэг байгаа шүү дээ. Манай нөгөө цагтаа энэ чинь үйлдэл болж үйл хэрэг болж байгаа цэцэрлэг шиг юм. Сэргэн цэцэрлэг нэг яриад энэ чинь үйлдэл таны тийм л газар байгуулмаар юм байна. Та бүхний газар хөрсөн дээр байгаа бүхний газар шиг юм сонгоо хийсэн. Хууль эргэцэн болохгүй мэтэл хөгжлийн удаан жилийн тууштай бодлого хэрэгтэй. Та бүхэн надад хэлж байгаа гэж бодож байна. Би өөрөө дипломатч юм гэхдээ дипломат сайн манай хорооны дарга нэгжлээ. Сайн тэгээ дарга байна шүү дээ. Түүний нэр нь юм. Одоо гэртээ ганцаараа байх бүгдээр бүх хүн гэртээ байгаа шүү дээ. Яагаад нөгөө нэг Короно вирус гэдэг нэг цар тахал гарлаа шүү дээ. Хар тамхи дэлхийн бүх хооронд гараад булаг хийдэг. Бүх төчөөс 11 хүнийг дэлхийн Их хэцэлтэй юм. Сургуулиуд нүгэл хаалттай байгаа. Энэ мэрэгчлийн хувь, энэ мэрэгчлийг эзэмшсэн хүний хувь бас гадаад эх орноо төлөвлөх. Яг одоо Улсын хурлын гишүүн уучлаарай. За одоо 28 дугаар нэгдэвшигч Сүмэйн Озор Хануучин уучрал нар. Сонгойхон дүргийн 39 дугаар хуван дээр авдрыг зүтэйгээ бас уулзж байгаа уулзтыг таарах гэж байна. Айл уух бүрийн замдаг шийдчих байв энэ төрийн болдог хэлж байна гэсэн үг. Сонгуулийн сурчлагыг хийснээс хойш өнөөдөр хуулийн 3-р өдрийн уулзалтууд үргэлжилж байгаа. Ерөнхийдөө өдрүүд болгон 3-3 уулзалтыг төлөвлөсөн. За тэгээ тухайн хуваарийг бол одоо өдөр болгон энэ хүү тавхны үзэж байгаа. Нэр дэвшигч хүчрэлийн Facebook хаягаар пост болгож оруулж байгааг бас үзэгч маань бол харж байгаа хаа. Өглөө болгон бас тухайн өдрийнхөө уулзалт хаана болох, хэдэн цагаас болох вэ гэдгийг бол одоо бас Таах маань их хаягаар мэдээлэл авах бүрэн боломжтой байгаа. Хүүхдүүд болох бүтггүй хямдал гэвэл бид хоол хүнс авч хэлээд үү. Энэ өнөөдрийн бидний байгаа амжиргааны байдал. Ер нь өөр хүүхдтэй муу хоол идэвчий гэж боддог гэж байдаг юм уу? Тэгэхээр энэ хоол хүнсийг энэ гаднаас мэдхгүй энэ ирээний аль хүн ямар хятад хүн юугаар бортцээ яагаад хийчихсэн? Энэ хоол хүнсийг хязгаарлах юм бэ? Эдгээр хүмүүсийг төрийн бодлого болгож төрийн хэмжээнд энэ үр хүүхэд эмэгтэйчүүд бүсгүйчүүдийн хоол энэ зүйлийг хуулийн хүрээнд шийдвэрлүүлж бүх үрсийг эрүүл хоол хүнстэй болгохын төлөө бас хичээнгүйлэн ажиллаж чадна гэдгээ хэлмээр байна. Сэтгэл байхад
бидний эрийн үрсийн эрүүл мэнд тийм ч хол бас биш юм шүү. Сонгон хайрхны энэ дунд сургуулиудын хүүхдэд өг шимт хижээл хоол хүнсний найрлагыг захаасан яваад өөрчлөхөд 4 жил бол дэндүү хангалттай хугацаа. Би үүнийг оройлон хийж чаднаа. Бид 4 жилийн дараа үр хүүхдтэй өвчлөх өвчнөөс нэлээд том сэргийлчихсэн. Ээжүүдийн маань нүдэнд гэрэл асчихсан байна гэдэгт би итгэлтэй байна. Ийм учраас би энэ багт хүчээ нэгтгэж өнөөдөр та бүхний өмнө хурж ирсэн юм аа. Өнөөдөр сонгон хайрхан дүүргийн хэмжээгээр 24 цэцэрлэг яйслийн үрэгтгэл баригдлаа. Сонгон хайрхан дүүргт 10 сургууль үүд хаалгаа нээхэд бэлэн болж байна. 10 сургуулийн 2 нь дөнгөж сая учрал гишүүн хийсэн Кембрижийн гих тодотгалтай лаборатори сургууль болох гэж байна. Баян хөшөө гэр хороолол гих энэ дүүргүүдэд ижиг гэрээсээ гараад хүүхэдтэй Кембрижийн боловсрол эзэмшүүлнэ гэдэг энэ юута сайхан бэ. Энэ боломж бол төрийн түшээ гэгдэх тэр хүнд сэтгэл байж мөн түүнийхээ араас зүтгэлээр хөөцөлдөх юм бол төрийн бодлого иргэндээ ойрхон ирдгээл гэдгийн тод жишээ юм аа. Эцэст нь би нэг зүйл хэлье. Багаар нь дэмжээрэй гэд нэг үгийг бид хоолоогоо сөөдөл хэлж явна. Энэ баг дотор байгаа 3 гишүүний хувийн эрхийг 3 нэр дэвшгчийн хувийн асуудлыг би яриаггүй юм аа. Хуваар нь гишүүн болгох тухайч би яриаггүй юм аа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өнөөдрийн улсын их хурлын сонгуулийн мөн чанар нь ерөнхий сайдаа сонгох ийм учиртай хуулийн шинтгэл хийгдчихсэн юм аа. Үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтийн амин чанар нь эндэ байгаад байгаа юм. Тийм учраас өнгөрсөн 4 жилийн засгийн газар ажиллах хугацаанд алдаа оноотой байж болно. Ер нь алдаа оноогүй хүний амьдралд улсын хөгжил гэж байхгүй. Харин алдаа нь хэрвээ хідэн хувь байна, оноо нь хідэн хувь байна гэдгийг та бүхэн маань дэнслэн үзээд Монгол улсын ерөнхий сайд хэн байхын зохилтой вэ гэдгийн төлөөл бид гурваар дамжуулсан улс төрийн сонголтыг хийх гэж байгаа юм шүү гэдгийг би та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. Дараагийн нэг зүйл байна. Би даасан шин нүр төрхийг бид сонгоно. Хоёр нь яг намаасаа байг. Эсвэл нэг нь ингээд би дааж байгаа хөөрхөн хүүхдийг сонгоё гэдэг. Энэ бас улс төрийн ойлголтын арай дутмаг ойлголт юм аа. Ер нь багаараа байж иж улс төрийн бодлого өөрөө цөм урт удаан хугацаанд явах ийм мөн чанартай байж иж эргээд ядалт нь сонгогч та бүхэнд хүрдэг гэдгийг л та бүхэн мэд ойлгох ёстой болов. Ер нь улсын их хурлд би даагаад би ганцаараа бүгдийг чаднаа. Би ганцаараа бүгдийг хийчнэ гэд улсын их хурлд орсон гишүүд би. Эргээд гараад ирэхдээ ер нь нам хэрэгтэй байх шүү гэд гараад ирсэн тод жишээг та бид бэлхнээ мэдж байгаа. Энэ бүхний эцэст хэн хохирдгийм бэ гэхээр иргэн сонгогч та бүхний маань л хөгжил өөрөө хоцроод ийм юм шүү. Тийм учраас та бүхний өмнө хэрэг зоргоо хэлж байгаа хүнээс нэгэн асуултыг асуугаарай. Миний чиний манай танаа гихгүй муу сайн гихгүй нэгэн асуултыг асуугаарай. Энэ хүн сайн сайхан юм ярьж байх юм. Гэхдээ хэрэгжүүлэх баг нь хаана байгаа? Энэ хүний яриад байгаа юм хэн дэмжих юм? Дэмжих баггүй хүний үйл хизээ үйл хэрэг болох юм гэдгийг л асуугаад үзээрэй. Харин улсын их хурлд нэг хууль санаачлаад тэр нь дэмжих багтай, дэмних олонтой хүний үйл хол явна шүү л гэдгийг би та бүхэндээ хэлье. Монголын намын мөрийн хөтөлбөрийг та бүхэн уншаарай, толдороо. Илтэв сошиалор явж байгаа хил ам хэрүүл тэмцлийг бүгд тоогоорой. Сонгуулийн энэ үе гэдэг чинь бохир заваа юм ярьж өөрийнхөө сэтгэл хийгээд оюуныг бүртгэлүүлэх цаг биш юм шүү. Аль болохоор улсын хөгжлийг томоор харж гэр бүл, өрх бүл бүхэн өдржөнгөө улсын хөгжлийн талаар мэтгэлцүүл энэ соён гээрэл юм аа. Энэ өөрөө хөгжлийн эрд сонголтыг хийх чухал үеийн Монгол хүний эргэнжсэн байдал юм аа. Би та бүхнийг ийм л замд урайлан дуудахыг бас хүсэж байгааг минь та бүхэн тунгаан бодоорой. Мөрийн хөтөлбөрөө маш сайн уншаарай. Ирэх 4 жилд Монгол Ардын нам улсын хэмжээгээр хүн амын төвлөрөл ихтэй газруудад 275 цэцэрлэг яасл 200 дунд сургууль барих төлөвлөгөөтэй байна. Хин самбатай, овсгоотой сэтгэлтэй ажиллана тэр хүн энэ одоо бүтээн байгуулалтуудыг өөрийнхөө тойрогт авчрах ийм л одоо бас өрсөлдөөн болдгиймээ.
энэ өрсөлдөөнд чинь энэ хөгжлийг авчрах хүн сэтгэлтэй байх ёстой. Өөрөө эрүүл юм ярьдаг байх хэрэгтэй. Өөрөө багтаа байх хэрэгтэй. Тэр ирэх 4 жилд энэ сайхан тавигдсан сургууль цэцэрлэгийн хөрсийг улам тоог нь олон болгож олон сайхан цэцэрлэг сургууль сүндэрлүүлнэ гэдэгтээ бид гурав бас итгэлтэй байгаа шүү. Дээр нэмээд нэг зүйл байна. Эхчүүд минь бас сайхан сонсоод аваарай. Сургуулийн автобустай болох гэж байгаа шүү. Бид нар энэ тухай мөрийн хөтөлбөртөө тусгсан. Үр хүүхдээ олон нийтийн автобусанд суулгах чаад айгаад санаа зовоод хизээ ирэх юм бол автобуснаасаа хоцорцсон болов сууцсан болов. Бид нар 21-р зуунд ийм асуудлаар бас шаналмааргүй байна. Америкийн кино, Холливуудын киноноос гэрийнхэн гаднаас хүүхдийн нэрэд авдаг энэ юмыг өнөөдөр киногоор үздэг баймааргүй байна. Үр хүүхдээ сургуулийн автобусанд нь зүгээр санаа зовхгүй суулгачдаг л баймаар байна. Дараа нь миний төрөний ярьсан бас нэг асуудал байна. Энэ юу вэ гэхээр хоол хүнсний чанарыг дэмжлүүлэхийн тулд үн өртгийг зайлшгүй нэмэх ёстой. Тэгэхээр үдийн цаг хөтөлбөрийн энэ зарцуулагдах нийт хэмжээг 2 дахин ихний ээлжинд өсгөх ийм мөрийн хөтөлбөр байгаа юм шүү. Үүнийг хууль болгоод хөрсөн дээр нь хэрэгжүүлэхийн тулд мэддэг ойлгодог Монгол ижийн хэрэгтэй гэдгийг би бас хэлхийг хүсэж байна. Дараа нь орлогын түвшин дундаас доогуур эмчилгээний зардлаа төлж дийлэхгүй олон монгол хүмүүс байна. Үүнд эмчилгээний үйлчлэгийг авах тусгай цахим карт олгож тэр картаараа дамжуулаад эмчилгээний тусламж үйлчлэгээ авдаг ийм бас зүйл нэвтрэх гэж байгаа юм шүү. Дараагийн бас нэг хилчмээр зүйл байгаад байна. Энэ юу вэ гэхээр Монгол айл өрх гэдэг чинь ер нь эхтэй эмэгтэй хүний тулах тэнцвэр хоёр хүч. Иргэд энэ нь өөрөө төрдөөч гэсэн Монгол эмэгтэй эрэгтэй хүний тэнцвэртэй бодлогоор л Монгол хүний амьдрал хөгжилч явна шүү дээ. Гэтэл бид нар ийм сайхан юм яриад байдаг. Зам барьяа л гэдэг, цэцэрлэг барьяа л гэдэг, өндөр байшинтай болёо л гэдэг. Нөгөө эрүүл Монгол хүний чинь асуудал хоошин цааш нь татаад байна. Ирчүүд маань өнөөдөр статистик судалгаагаар эмэгтэйчүүдээсээ 7-8 жилээр зарим статистик 8-9 жилээр гэж байна. Богн настай байна гэсэн бодит судалгаа гарчээ. Энэ бол аюулын харга шүү. Ирчүүд минь амьдралынхаа төлөө өдр шөнөгүй зүтгэж идэх хоол тийм ээ унтах нойроо хассаар зүтгсээр ус олдох юм бол уучаад хоол их олдох юм бол ихэн идчээд олдохгүй бол үлсэглэндөө байчхад ингээд явхад чинь эрүүл мэнд гэдэг зүйл ардна байхгүй болчихж байна шүү ирчүүд минь. Тийм учраас Монгол Ардын Нам мөрийн хөтөлбөртөө эрүүл чийрэг Монгол хүн гэдэг тусгай яг ирчүүдтэй хандсан хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байна. Монгол ир хүмүүс Монгол улсын хөгжлийг нуруунда илүү үүрэх ёстой. Ингийн тулд эрүүл байх ёстой юм шүү гэдгийг хэлье. Би та бүхэнд нэгэн түүхийг хэлвэл та бүхэн бидний яриад байгаа зүйл их ойрхон юм байна гэдгийг ойлгох болов. 13-р зуунд Чингисийн монголчууд цэрэг татагдчих байсан Монгол ир хүний наслалт 60 байсан гэж байгаа шүү. Одоо бид нэр 60-та юу нь яаж вэ? Гэтэл тэр үед 60 настай ир хүн цэрэг татагддаг байсан байх юм аа. Энэ тухай түүхийн судалбар бичигт бий. Тэгэхээр тэр үед одоогийнх шиг олон янзын хоол иддэг байгаагүй ч Монгол хүн хөрс шаронда таарсан өөртөө тохирсон эрүүл хоолтой байжээ. Энэ бүхнийг өнөөдөр бид нар төрийн зохицуулалтаар хийх ёстой. Жижиг зүйл мэт боловч эрүүл мэнд гэдэг бол энэ Монгол хүний хамгийн том шийдэх, хамгийн түрүүнд шийдэх ёстой ийм л асуудал юм шүү гэдгийг би та бүхэндээ хэлье. За ингээд мөрийн хөтөлбөрийн талаар ярих зүйл надад маш олон байна. Гэхдээ өнөөдөр бид ярихаасаа илүү та бүхэнд маань ямар асуудал тулаад байна? Та бүхэн маань бидэнд ямар бодлогыг дайлгамаар байна? Тэрийг чинь бид хэрхэн хурдтай их хурлд орж хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх вэ гэдгээр өнөөдөр бид нар бас тунгаах ёстой. Тийм цаг бидэнд хэрэгтэй учраас би яриагаа өндрлөё гэж бодож байна. За баярлалаа та бүхэндээ. За баярлалаа. Эрүүл Монгол хүн хөтөлбөр тэр дундаа эр хүний одоо энэ эрүүл мэндийг тэрүүн шугамд авч үзсэн энэ ахын бол бас чихэн чимэгтэй сайхан сонсогдож байна. За сонгоны хайрхан дүүргийн тухайд Монгол улсын нийт хүн амын 10 орчим хувь нь энэ дүүрэгт амьдардаг, нийслэлийн хүн амын 30% нь энэ дүүрэгт амьдардаг ийм онцлогтой ийм дүүргээ. За одоо улсын хурлын сонгуулийн 28-р төрөлт Монгол Ардын Намаас нэрлэмшигч улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, өөдөрхөн хүнд өдрөн сайд нийслэлийн Монгол Ардын Намын хорооны дарга Долор сүмгийн Сумьяа базар таныг хүрдэг наа. За хоёулаа нийлээд 40 минут уу? Би 40 минут гэвэл чи одоо юу болох нь? За сайн байцгаана уу та бүхэн маань. Өнөөдөр 20-р хорооны 39 тэ?
Тэгээ 23 гэдэг нь хуульчлалын санаа дараа. Хуульчин чинь 32 хороотой байсан. Одоо нэмэгдээд 43 болсон. Тэгээ 39-р хорооны нийт эрх сонгогч таавсандээ сайхан мэдлэгтэй өдөр буюу Бурхан Багшийн төлөвлөсөн өдрийн мэндийг хүргэе. Тэмцээн орон тун бос цэцэрлэг сургуулийн хөрөлтэй ангилж тун тааруу байдаг байсан. 2012-ос 2014 онд төхөрдийн гишүүнээр сонгогдоод төхөрдийн гишүүнээр сонгогдсон бас их юм болсон юм аа. Нэг жил гаруй бараг энэ хөл хэлтийн байгууллага нь батлж өгөхгүй, өргөдийн цандыг дэмжиж өгөхгүй, баталгаажуулж өгөхгүй яваад манай сонгогдсон дүүргээс 2 удаа 2 удаагийн бас санд хураалтанд 2013 оны 5 сард болсон. Бараг жилийн дараа хасарч орсон. Тэгээ нөхөрлийн гишүүний ажилтнуудыг үргэлжлүүлээд энэ одоо дүүрэг орон нутгийн 32 хороон нөхөрлийн гишүүд бас ажилладаг том тойрог байсан. Хороод болон тулгамж байгаа олон асуудал байдаг байсан. Тэгээ өнөөдөр энэ манай өсвөр насны хүүхдүүд, цэцэрлэгийн насны хүүхдүүдийн бас энэ асуудлыг хүмүүжих боломжрох бас орчин гэр хороолд нь авчирч ингэж одоо барьд байгуулж, иргэдрүүгөө ойртож энэ боломжролын бүртээмж, чанар үйлчилгээ яг гэр хороолын энэ дунд ирнэ гэдэг нь маш их сайхан санагдаж байна. Энийг бодвол манай өчрөл гишүү хэлсэн үү? Тийм ээ. Сайн хүргэе. За 16-аас 20 онд Ихөрлийн ээлж сонгуульд Монгол Ардын намаас 6 одоо Ихөрлийн гишүүнийг манай сонгоо архивчлуулж тэр дундаа манай иргэд сонгогч нар итгэл үзүүлж одоо Ихөрлийг илгээсэн. Би тэр үед ганцаараа энэ том дүүрэгт бас ажиллаад бас хаанаас төрөлцөхгүй хөрөнгө оруулалтын ажлууд Татвар мөнгөнийхэн асуудлууд, дүүрэг орон нутгийн энэ гэрэлтүүлэг, хорон доторх төвчлөлийн асуудал, зам гүүр, орон сууцны одоо орон сууцтай болох асуудлууд, өрсний бохирдлын асуудал, агаарын бохирдлын асуудал гэдэг олон олон асуудал тухайн үед бол ара араасаа шилжтарцсан шийдэгдэх боломжтой боломж хомс байсан. Буруу намаас төлөвлөлт нэр гаргасан их хурлд одоо гарчихсан. Арьсан нам ардын нам хувьсгалт амгацсан хоорондын уялдаа холбоо болсон жоохон тиймэрхүү нийтлж нийц электрч сангуудтай хуваалцаж иргэдийнхээ хүсэж байгаа зүйлүүдийг өргөдөө бас тусгаж ингэж одоо ажиллах боломж олгосон бол 12-аас 16-нд 10 хүн байсан. Гэхдээ шатлаараа ажилласан 16-аас 20 онд тэр 6 ахурлын гишүүдтэй болцоод өнөөдөр сонгоо архивын дүүрэг хамгийн их одоо хөрөнгө оруулалт татсан ийм хэрэгүүлэх одоо дүүрэг болсон. Хөрөнгө оруулалт таталтын хэмжээгээр энэ 350 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт татсан байна. Энэ өчиг гишүүний цаг бас их сайхан сайхан сургууль төлөвлөлт баригдсан байна. Энэ ч одоо уулын хориг том байхад эрэгтэйгээ уулзаад нэгэ ойртч бас нэвтэрч намаараа дамжиж эрэг толныхоо дуу хоолойг сонсч ажилладаг байсан. Энэ хориг жижигхэн болох юм бас нэг юу нэ сул тал нь димийн 5 хорон дээр эргээд идэв. Одоо уучлал гишүүний 7 хорон дээр эргээд идэв. Хинбаатар гишүүний 5 хорон дээр бас эргэдэг. Харамжуу гүшүүн өндөр үсийн урдны хороо дотор бас хэрэгждэг. Ингээд тус тустай хэрэгэл. За тэгээд өнөөдрийн уулзалт сонгоо архивын дүүргийн 39-р хороон дээр явагдаж байгаа шүү 4-5 хүнд хэлсэн. 39-р хороолыг учрал гүшүүний 2016 онд улс төрлийн сонгуулиор өрсөлдөж за бас тэгээд сонгогдсон өөрийн 5 хорооны нэг ишгэлж болно. За анх бол 5 хороо байсан. Хожим бол одоо өнгөрсөн жил уг 5 хороо нийтээ 7 хороо болж хуваагдсан. Тэгээд хуучин бол 23-р хороо гэж байсан. Одоо бол 23-39 гэж 2 хороо болж хуваагдсан. Ийм хороо. Энэ гэр хороон доторх одоо автозамын сүлжээг одоо уулзалтыг одоо явагдаж байна. Тэгээд энэ газар хийсэн хөрөнгө оруулалтын ажлууд гэвэл ерөнхийдөө бас яриад барагдахгүй маш олон хөрөнгө оруулалтын ажлууд хийсэн. 23-р хороо бол нийслэлийн хэмжээнд сургууль цэцэрлэггүй 5 хорооны нэгээр нэрлэгдэж ирсэн ийм хороо. Ярууус одоо тэгээ 23-р хороон дээр бол анхны сургууль цэцэрлэг баригдлаа. Сургууль 133-р сургууль гэж өнгөрсөн жил 9-р сард ашиглалтанд орсон. За цэцэрлэг нь бол яг бид хүмүүс бас ирдсэн байгаа. Яг энэ уулзалтад зохион байгуулж байгаа газар. За тэгээ дээрэс нь хамбын овоо өгсдөг замын асуудал маш хүнд байсан. Энэ талаар маш олон өргөдөл хамтууд бол ерөөхдөө шүний ажлын албанд бол тогтмол ирдэг байсан. За тэгээ хуучин тэр явж байгаа зам нь бол тогтмолын одоо эвдрэл үүсдэг. За тэгээд хоёр ерөөсөө нэг 3 сар болоод нэг замыг нь хусдаг гэдэг айгүй олон асуудлууд байсан бол одоо харин тэр замыг арай өөр гарцаар шийдвэрлэж за улаан удгаас 21 28
Одоо 28 дуур хойшоо тийш овоотын гэр хүртэл 1.8 км хатуужилттай автсан баригдаад дүнгэж 27 хоног ашиглалтанд орсон. Тэгээд одоо бол хөдөлмөр нэгтсэн байгаа. Тэр зэрэг өндөр хүчлийн доогуур зам тавьж болохгүй гэдэг шалтгаанаар бол одоо маш олон жил энэ замын асуудал хүндрэлтэй 23 дуур хороонд амьдрын суудаг нийт иргэдэг маш их чирэгдүүлдэг хүндрэлтэй байсан ийм хэсэг. Тэр зэрэг одоо тэр авто замын асуудал шийдэгдсэн байгаа. За тэгээд 23 дугаар хороо бол бас хамбын овоо гэж манайхан нэрлэдэг. Энэ бид үтсэн том том одоо уул цахилгааны уналтууд, цахилгааны хүчлийн уналтууд, за тэгээд тогны хүчлэл хүндэтгэхгүй асуудлууд байдаг байсан. Ер нь бол 2016 онд шүүний тухайн үед нэр дэвшиж байгаа үедээ баримтлжсэн нэг үг нь бол мартах учиргүй буюу. За энэ 23 дугаар хороонд хүн амьдэрдэг гэдгийг мартаж болохгүй гэсэн уриаг бол төвшүүлжсэн. Тэгээд яг л одоо тэр хэлсэндээ хурж 23 дугаар хороонд анхны сургууль цэцэрлэг, автозам цахилгааны дэд станцууд гэрэл түүлэг камержуулалт гэд маш олон төрлийн ажил зөвхөн энэ 23 болон 39 дэх хооронд хийгдэж байсан байдаг. Удахгүй бас та бүхэнд энэ хөл хайваараа 39 дэх хорооны иргэд сонгогчдын сэтгэлийг бас бүргэх болно. Дангаараа бүрдүүлдэг. Тэр бол тоо нэг тэмдэгтийн хураамжууд төрийн тусын үлдэрийн газар руу төрийн захиргааны байгууллагууд их олон байдаг учраас татварын баат суурин нөрн тэгшигэл өрн бүрддэг. Улаанбаатар хотын төсвөөс нийслэлийн төсвөөс нэг тодорхой одоо нэг мөнгө төгрөг татах гад татаас авах гад шаардлага байдгүй нөөц их сайтай хөрөнгийн хоромтлын сайтай энэ дүүр. Манай дүүрэг байгуулагдсан цагаас эхлээд ер нь Улаанбаатар хотоос байнгын татаас. Тэгэхээр өнөөдөр бол бүгдийн амралтын өдөр. Одоо энэ өнөөдрийн багтсан амралтын өдрийг бол бид анхудаа хуулийн хэрэгжээд амарч байгаа бурхан багшийн их төдс өдрийг бүгдийн амралтын өдөр болгон хөтөлбөрийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулж амарсан амралтын өдөр тэгээд бас ерөнхийд иргэн сонгогчид маань 39 дэх хороо динжүүд баригдаж байгаа баригдаад дараг дуусж байгаа энэ шинэ цэцэрлэгийн гадаад талбай дард иргэд маань уулзж байна. За одоо та бүхнийг энэ гүн шууд лайв ороо. Энэ хорооны дүүргийн төлөөлөгч Алтай их тав. За хоёуг ах. За сайн байна. Шууд лайв явьж байгаа. Оо за. За тэгээд өнөөдөр яг танай хороон дээр нэг нэр дэвшигч маань, гурван нэр дэвшигч маань ирж уулзж байна тий. Аа. За тэгээд өнөөдөр уулзсан талаар тэгээд өнгөрсөн хугацаанд бас 39 дугаар хороо дүн шинэ байгуулагдсан хороо 23 дугаар хороо шүү дээ тий. Тэгэхээр энэ бас өмнөх хугацаанд хийлцсэн ажлуудын талаар өнөөдөр уулзсан талаар гурван нэр дэвшигчийн талаар бас сэтгэл уулз. За бид одоо 16 оноос хойш сонгогдсноос хойш Монгол Ардын намын шат чатны төлөөлөгч нар 23 39 дугаар хороонд нийтдээ 11 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 640 хүүхдийн сургууль, 150 хүүхдийн цэцэрлэг одоо энэ ард байна. Овоотос улаан удгийн чиглэлийн зам, тогны хүчтэлгээд олон асуудлыг шийдсэн. Энэ нийслэлийн хэмжээнд 14 хороо сургууль цэцэрлэггүй байсан хороодынх нь нэг манай 23 39 дугаар хороод байгаа юм аа. Үнэхээр одоо энэ богино хугацаанд Монгол Ардын намаа сонгогдсон их хурлын гишүүд юу хийж чаддаг вэ? Юу хийж бүтээж чадах вэ гэдгийг бодиттойгоор харуулсан ажлын бүтээн байгуулалтын юмнууд цаараа байгаа. Ер нь тэгээд шат чатандаа л 3 жил богино хугацаа юм. Тэгээд бүх хийх юм а чадлаараа хийд уусан л гэж бодож байгаа. Тэгээд одоо ард иргэдтэй бол нөгөө нүүрс улаахгүй эргээд мөрийн хөтөлбөрөө танилцуулаад нэр дэвшигчтэй хуулаа сурчлаа явахад үнэхээр нүүр бардам байна гэж хэлээ да. Тэгээд бас энэ жилийн сонгуульд бас багаар дэмжиг гэдэг өрөө тавьж байгаа шүү дээ. Тэгэхээр хөөв нэгэнт багаар ажиллаж байгаа гэдэг нэг асуудлыг ярихын тулд бас өнгөрсөн хугацааны хийсэн ажил руу дахиад эргэж орох гээд байна л да. Тэр өнгөрсөн хугацаанд бас энэ дүүрэгт хийгдсэн бүтээн байгуулалтаар нийслэл хэмжээнд тэргүүлсэн байна. За тэгээд дээрэс нь 23 дугаар хороо ходоогийн 39 дугаар хороонд хийх зөвхөн уралдаа ажлууд дээр бас багаар нь сонгосны үр шин болов гэж хараад байгаа байхгүй. Тэгэхээр одоо ялангуяа таны дүүргийн иргэн төлөөлөгчдийн төлөөлөгчийн хувьд одоо бас гишүүдтэйгээ маш ойр гар нэлж ажилтгийг бол ерөөхдөө сонгогчдод бүгд мэдчихэж байгаа. Тэгэхээр энийг бас энэ талаар та. Энэ багаар нь багаараа ажиллана гэдэг бол давуу талтай. Одоо эргээд энэ олон тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлыг хийж чадчихсан. Одоо жишээлбэл 16-нд сонгоо арханд үүрэгт улсын их хурлын 6 гишүүн нийслэлийн иргэдийн хуралд 9 төлөөлөгч 100%, дүүргийн 41 төлөөлөгч дотроос 31 нь Монгол Ардын намаа сонгогдсон. Багаараа ингээд нэг хамт олон бол цул болж ажиллахын үр дүнг одоо бид харуулад байна. Сонгоо хайрхын дүүргийн хэмжээнд нийтдээ 350 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн 3 жилийн дотор. Бид бол одоо энэ үнэхээр хаягдсан байсан сонгоо хайрхын дүүргийг бүтээн байгуулалтын шанг энэ богино хугацаанд татаж чадлаа гэж ойлгож байгаа. За баярлалаа тэнд амжилттай. Монгол Ардын нам бол за тэгээд өнгөрсөн хэлж байна та бүхэн. Одоо ерөөсөн өнгөрсөн 2016-ны сонгуулиар улсын хурал, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, за тэгээд дүүргийн иргэдийн хурлын дийлэнх онцгийг дангаар Монгол Ардын нам
одоо ялалт байгуулж одоо нэг баг болж ажилласны хүчинд сонгон дарахын дөрөв өнгөрсөн одоо энэ жилдээ нийлээ дөрөв дэх жилийнхэн өрөөсж байгаа энэ богино хугацаанд 350 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалтын ажлуудыг бол хийж бүтээсэн байна. Тэгэхээр энэ бол одоо яг л монголчууд бидэнд одоо талцал олон хуваагдал биш багаараа нэг гар болж хүчээ нэгтгэж ажиллах юм бас боловтой учраас яг бодит илэрлэн энэ хүү үрд бодит тоо үрд үе маа гэж ингэж бодож байна. Удахгүй тавгныг бол сонгогч иргэдтэй уулзах болно. Энэ дундаа энэ эдийн засгийн бодит төсөлтийг миний хөдөлгөж байгаа уул уурхайн салбар бодлогыг бий болгож байна. 7 тэрбум долларын шууд болон шууд бус зам нөлөөгөөр одоо оруулж ирсэн байна. Тэр учраас энэ уул уурхайн салбар бол манай эрүүл мэндийн салбар, манай боловсролын салбар, манай энэ төрийн арба хаагчдын дээрээс нь манай ахмадуудын цалин тэтгэл төлбөрчлөлийн холбоотой асуудал, энэ хөгжлийн бэрхшээлтийн иргэдтэй дэмжиж байгаа тэтгэл дэмжлэгийн асуудал гээд бүхэл юм энэ үдрлж байгаа уул уурхай салбараас ундрахтай ихтэй юм байна. Тэгэхээр манай уул уурхай салбар цаар зурууд ихтэй, энэ дандаа сайн цалин зүйл байхгүй. Энэ цаарзуудын тэтгэл 17 оны 10 сарын 22-нд Монгол хүмүүсээр одоо тухайн томдлууд очлоо. Тэгээд 11 цагт ажилтдаг. Өдөрөөс нь 14 цагт яваад байна. Өрөөнд архитектор сургууль. Ер нь бол төрийн захиргааны албан хаагчдын ёсцоо хариуцлага шалтгаан болтол ер нь дээд зэрэгтэй дээд одоо зэргийн одоо тийм муу байдлаар үлгэр шиш биш байдлаар ийм одоо салбарыг хүлээж авч ирсэн. Үнэхээр энэ баг хацаан энэ салбарыг бол одоо бас зэвсэлж шалтгаан хариуцлагатай болгож Олон одоо компаниудын төлөөлөгчийн газар айтаа байсан. Ялангуяа уул уурхай чиглэл энэ гаднаас шапуу импортоор оруулагддаг томоохон компаниудын төлөөлөгчийн газар айтаа. Энийг юу гэж одоо жишээ болгож хэлж байгаа гэхээр миний хэлсэн өөрөг чиглэл болгосон тушаа шийдвэрүүд 1 минутын дараа цаад эзлүүлдэд очдог биш. 1 минутын дараа шүү. Тэгээд төрийн ажил явах ямар ч болцоо байдгүй бүх мэдээлэл алдагддаг. Цаад эзлүүлдэд үйлчлдэг нэг ийм зүйлийг бол халж Тэрний бодит жишээ бол бид нар хууль зөрчсөн, хууль бус одоо 650 төсгөл тусгай зөвшөөрлийг цуцуулсан юм байна. Ямар засгийн газрын үед, хэн удирдж исэн засгийн газрын үед хэзээ ингэж 650-аар нь ер нь цуцуулж исэн түүхээр нь Монгол улс байхгүй. Тэгэхээр энд нөгөө нийгмийн шударга ус чинь оршиж байна. Энд нийгмийн шударга усыг бэхжүүлэх ажил чинь бас голж байгаа. Өнөөдөр бид нар шудраг усыг хаанаас ирүүлэх вэ гэхээр шудраг ус бол энэ байгалийн байдлыг тэгш хүртээмжтэй байдлаар иргэд олондоо хүртээмжтэй байдлаар хүргэх явдал юм. Нийгмийн дундаж давхаргаа бид нар тэтгэж босгож ирэх ёстой. Тийм учраас уул уурхайн салбар өөрөө цахилгааттай хариуцлагатай ил тод нээлттэй шудраг ийм салбар байж бусад салбараа татаж тэтгэж ундрах мэтэйшээ босгож ирэх ёстой гэдэг юм хатуу бодлого үйл ажиллагаа бол одоо явуулж байгаа. Өнөөдөр Хичнээн олон одоо тусгай зөвшөөрлүүдийн гадна төрийн одоо төсвийн өрөнгөөр хайгуул хийсэн өмнө нь одоо байсан талбаанууд бүгдийг эргүүлж авч байгаа. Энийг та бүхэн бүгдээрээ мэдчихэ. За жишээ болгоод хэлчихье. Энд Багнуур, Шивэов, Ноёнуул, Эрдэнэт за таван толгой дээрээс нь салхитын мөнгөний орд, асхитын мөнгөний орд, баригалтын төмрийн орд, Монрост байгаа одоо тэр 47 тусгай зөвшөөрөл бүгд Энэ бол бидний санаач хийх гээд байгаа. Одоо хийж боловсруулаад хуулийн төсөлд өргөн барьсан байгаа. Үндэсний баялагын сангийн чинь өндэс суурийн суурь нь энд оршиж байгаа. Эндээс манай нийгэм чудрагаас үйлчлэх, манай ард иргэдэд байгалийн баялаг тэнцвэртэй байдлаар хүртэх явдал эхэлнэ. Энийг бол бид нар бол бас хийж хэрэгжүүлээд ингээд зоригтой алхам хийгээд оршиж байгаа. Энэ нийгмийн шударга усыг эхлүүлэх дээр төрийн албан хаагчдын ёс зүйтэй байх дээр эх орны хөдөлгөөн. Одоо санд хоёр ярилцлага шууд гарч байгаа маа. Та өнөөдөр уулзалтанд оролцож байна. Уулзалтын сэтгэлийг 3 нэр дэвшчихэж байгаа сэтгэлээ хуваалцахгүй та. Энд өнөөдөр нийгмийн хөдөлгөөн одоо тийм өнөөдөр уулзалтанд оролцож байна. Юу одоо сууж байна таны бодлоо. Хийж хэрэгжүүлж байгаа ажлаа цааш нь өргөжлүүлэх хийж хэрэгжүүлж байгаа ажил маань Энэ бүхэнд зүйтэй алхмаар хүрээсэ гэдэг төрийн бодлын одоо хөрөнгө хөндлөс цаагаар ярьж тодорхой мэдээлэл өгч байгаа. За энэ гурван нэр дэвшчих. Манай гэ одоо энэ их ажил өсөр их ажил хийсэн өргөжлүүлж багаараа сунгая гэдэг юм бодол надад байна. Монгол Ардын намын одоо энэ За баярлалаа танд. Мөрөн хөтөлбөр буюу хөгжлийн грэндээр
нийгмийн дундаж давхарга дэмжих хүний хөгжлөлт. За өнөөдөр ингээд бас Монгол Ардын намаас 28 дуутар нэгдэж байгаа 3 нэгдэлтэй байгаа болж байна. За тэгэхээр өмнө нь бас 5 хүний сонгож илгээсэн хэрэгшин бас өнөөдөр иргэж ирээд төрөгтэй дахин нэр дэвшчихээ. Өмнө нь 3 нэгдэлтэй буюу нэгэн тийм ерөнхий өнөөдөр одоо энэ бурхан багш сайхан өдөр дүүцөөр ерөнхий байдлаар гаргахгүй. Энэ үнэхээр нэрийгтэй сумын байр зэрэг хийгээд хэрэгжүүлээд бич болцоохоо энэний ард хийгдэж байгаа ажлууд бүгдээрээ техник эдийн засгийн маш их баярлалаа. Тэгэхээр зэрэг өнөөдөр бас иргэд одоо одоо хамтаа багаар нь дэмжиж цаашаа нь одоо их ажил хийх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр 39-р хорвонд хэвнийл амжилт авсан. Оо би одоо удаж миний хувьд бараг 30-аад жил одоо бараг Шатоны асуудал, цаана толгоо, өнгөрсөн хугацаанд хийх зүйлтэй байгуулалтын ажлууд нь таны амьдралд ер нь хэрэг зэрэглээ өгсөн. Өө, яхад одоо энэ чинь сайхан манай 23 дугаар хороо гэж байсан одоо хэвчээс болсон. Энэ хороо нь ердөө сургуулгүй, цэцэрлэг, замыг эрэлтүүлдэг байхгүй. Одоо хамгийн хамгийн хороо байсан шүү. Тэгээ одоо бол учралгүй юм хараад одоо залуу хүн учрал гишүүндээ итгэл өгөөд бид нар сонсон тэрний дагуу одоо сайхан сургуультай болдог. Энэ хийж одоо замын гэр бүл гаргах хэрэгтэй. Энэ дамж насан бидний хувьд одоо ардын намаар маш их ажлуудыг хийж ирэхээр бид тэрнээ өөрсдөө хамгаалж байгаа хамгийн насан хүний үйл ажиллагаа баярлаж явдаг. Тэгээ цаашдаа одоо яг энэ дээрээд нь ихтэй ажлын их амжилт. Бүгүү хийц юм бэ яг юм бэ? Үгүй юм. Намайг хардуулгаа. За баярлалаа. За таны сонголт. Энэ нөхрийг унгаач явал цаашдаа одоо бидний их ажил хамгаалагдана гэж залуучуудын төлөө хаалт уулзгий шуудж байна. Ер нь бол одоо Монголын улс гэхээр залуучуудын ихтэй байна. Сайн байна уу? Сонголт өгөхөд ихээр сайн. Өнөөдөр улсд ингээд залуучуудын төлөө болоод бас ирээс уулзсан шүү дээ. Тэгээд судаар гэж байна. За баярлалаа. Хүрэл сэрсэн баярлалаа. За баярлалаа. За өнөөдөр 3 нэр дэвшлээ гаргаад одоо яг яраг нэр хэрэгтэй сонслоо тийм үү? Бүгд нэр хэрэгтэй танилцсан тий. За өнөөдөр 3-ны бичлэгийн өөрийнхөө бас бодлын талаар. Аа за тэгэлгүй. За өмнө сонгогдсон 4 жил манай төрөөсчл гэж юм аа сонгогдсон байна. Би өнөөдөр энэ жишээг мэдээж амсан хүчтэй одоо билүүлж байна. Бидний нүдэндээ их харагдж байна. Энэ цэцэрлэг нь ойж байна. Маш айх сургуул ээж байна. За тэгээд бас замтай бид ямар өмнө ямар хэцүү байла те. Бас нэг энэ хүний ноён нүдэнд сонгогдсон юм дүргийн манай одоо 39-р хоноо маань үнэхээр их нүдэндээ хөвчөж байгаа. Тэгээд цаашдаа бүр улам илүү өвч хөвчлийн хахын төлөө би мэдээж багаар нь дэмжиж гэж болж байгаа. 3 шинэ 3 ингийн дэмжиж гэж болж байна. Тэгээ сонгоохончудаа гэж уриалхад бүгдээрээ хүчээр нэгтгийа. За баярлалаа. Залууны бас одоо залуучуудын дэмжих тухай хуулийг ажлын хэсгийг ахлан батлуулсан, багш хүчийг дэмжих тухай хуулийг батлуулсан. Яг хурд дээрх үйл ажиллагааныхан талаар бас мэдээж ирэв. Залуу хүмүүс сонирхож гардаг байх тийм. Тэгэхээр тэр ажлуудын хамт. Одоо эмгтээчүүд залуучууд. За мэдээж манай очрол гэж байна. Маш олон хуулийг баталлаа тийм. Бидний хэрэгтэй за хамгийн наазах юм бол оюуны өвчин хуулийн энэ бол бүрмхээр одоо бидэнд хэрэгтэй зүйл байна. Хийж бүтээсэн зүйлээ өөрсдөө хамгаалж бид маш их хэрэгтэй зүйл болсон. Ер нь нүдээ хасан зүг хайлсан. Энийг бол дорын хүн зэрэг залуу хүмүүс компани мөчтэй гарна тийм. Тэгэхээр биднийг бас ялангуяа маш их хэрэгтэй нэг хууль санаачлаа. Түрээ сангийн хүмүүс ирсэн байгаа шүү дээ тийм. Тэгэхээр шийдвэр гарах хэсэг нь за энэ талаар ч гэсэн бидэрт ирээдүйд хэрэгтэй тийм. За бас мөн одоо нийгмийн даатгалаад гэж байгаа бид нар орон сууцнд орох боломжтой байна тийм. Нэг салбарын сайд гарах хэсэг бол бидний сэтгэл хангалуун байна. Залуучуудаа хангаж Засанчдаа хандлаж хэлэхэд аа сумяда гişүү, анужин гişүү, очрол гişүү нэ багаар нь дэмжиа гэж хэлмээр байна. Тэгээ мөнгө хийж бүтээж байгаа хүнээ дэмжих нь бол бидрийн хувьд бол маш зүг. За баярлалаа. За баярлалаа. Бид ерөнхийдөө ч маань тэр үнэхээр асуудал зүгээр иргээд сумын үзэр бид манай нөгөө давгдвар чинь яриа анхаарал хандуулъя. Спорт хариуцсан зөвлөхөр байсан баха. Японд бас нөгөө баригдаж байхад нь дуудаж очроод Жак Шрак чиний одоо фэн юм бэлээ. Чи надтай цуг яв гэд. Тэгээ Франц руу авч явчихсан. Тэгээд тэр ураны асууд тэнд нэлээ хүчтэй яригдсан юм байна. Эргээ тэр нөгөө түүхийн ууц протоколыг шалгаад үзэхээр. За 2012-аас 15 онд хамгийн ноцтой зүйлүүд хийгдсэн. Тэр ашиглалтын тусгай хөшөөрлөгийг олгосон. Хэн байсан бэ? Хэн гэрж ирсэн бэ? Төмийн энергийн газрын дарга хэн байсан бэ? Тэгшүү иргэж хүн байсан. Ардсан намын. Уул ургаан сайд нь хэн байсан бэ? Баа ууйг байсан. Ардсан намын. Дараагийнх нь ашиглалтын тусгай хөшөөрлөг өгсөн хэн өгсөн юм бэ? Жигжид байсаа арчсан намын ингээд өөрсдөөгээ хийсэн байр бада балгийг эргэж одоо зүг зүгээр ингээд мөрөөрөө ажтай хийгээ явж байгаа энэ улс үндэснийхээ төлөө эх орныхоо язгуур эрх ашгийг хамгаалаад ингээд дээдлээ явж байгаа улсууд руу язгаа чадахгүй. Одоо би энэ телевизийн камер орж байгаа хэлчи. Та нарын энэ явуулахтаа санаа бүтэхгүй гэдгийг хадуу гоо шиг хэлье гэж. Тэгээ
Таван толготой холбоотой бас нэлээ муушаас уу. Таван толгойд бол хил хилгүүгээр л юм болсон. Хөвдөө ашиглацсан гэл 300 машин явуулт ингээл 50 машин явуулт ингээл 10 сая доллар авсан гэл 2 тэрбум төгрөг авсан гэл ингээд цуврал үүсдэ янзын гарч байгаа. Харамсалтай тийм байхгүй. Нэг машин байдаг бол би өнөөдөр энэ их хурлд нэг дэвшэхгүй. Нэг машин миний нэр дээр байгаа бол 10 сая доллар авсан байгаа бол би их хурлд нэр дэвшэхгүй. 2 тэрбум төгрөг авсан байгаа бол нэр дэвшэхгүй. Таван толгой бүхэлд нь авсан байгаа бол би нар тэмнийхээ нүрийг яаж харах юм? Яг өөрсдөө санаа явьж байгаа. Юурээс. Тэгэл эсэргүүцэл яриад юурээс энэ төрийн шийдвэр тогтоондыг биелүүлнэ гэж байхгүй дандаа өөрсдийнхөө ашиг сонирхолд нийцүүлэн мушгин гоолж олон нийтэд буруу андуу ташаа мэдээлэл өг зогсдог. Таван толгой бол Монголын ард түмний баялаг. Таван толгой бол цаашдаа үйл ажиллагаагаа улам эрчимжүүлж угаах үйлдвэр төмөр замаа бариад, угаах үйлдвэрээ бариад, коксийн үйлдвэрээ бариад, ажлын байрыг нэмэгдүүлээ. Миний тооцоололоор таван толгой яг бүрэн ашиглалтанд ороход хамгийн багадаа 10,033 хүн залуучууд ажилтаа болно. Энэ бол техник эдийн засгийн үндэслэлээр суурилсан тооцоол юм шүү гэдгийг бас иргэдэд хэлхийг хүсэж байна. Тэгвэл бузар одоо гүтгэлгээ зогсоох хэрэгтэй гэж альсан нам тэлээ. Сонгууль бол шударга явах хэвээр. Үнэхээр мэтгэлцэж байгаа бол тэр таван толгойн асуудлаар мэтгэлцээрэй. Тэр урааныхаа асуудлаар баримттайгаа ярьж нотлоод энэ дээр одоо миний уулзсан дээр ирсэн болж байна. Яваад ирэх хэрэгтэй. Тэр яриад байгаа уусуу. Ингиж одоо ард хэрэгтийг одоо бас төөрөгдүүлж өөрсдөө нэг улс төрийн ашиг хонжоо болохын тулд энэ олон түмнийг бас ингэж бухимдуулах одоо шаардлагагүй гэж би одоо бодож байгаа. За таван толгой ногдлын ашиг 1072-ыг Түүхэнд анх удаа компани тухай хуулийн 47-6-г үнслээд тухайн жил ашиг орлоготой ажилласан компани одоо тухайн жилийн 12 сарын 15-ны дотор шийдвэрээ гаргаад 4 сарын 30-ны дотор хувьцаа эмчтэй хурлаа хийгээд тэгээд тэрнээс цаашаа ногдлын ашигаа хойрлуулад явдаг. За одоо хорон засаг дарга болон бус туудсууд бас хэлье. Хорон засаг дарга чинь сайхан туяа тий. За одоо иргэдийнхэн хувьцааны дансыг нээж өгөөч. Зарим нээгээгүй байна. 656 мянган хүн хувьцааны дансаа нээсэн байна. Цаадалт нь сая 900 мянган иргэд нээгээгүй байна. Нээсэн 656 мянган дээр яг компани тухай хуулийн дагуу 68 тэрбум орчин байгаа. Би одоо бас ер нь багцаагаар л яаж вэ? Данс руу шилжиж орцсон байгаа. Дараа нь 137 тэрбум төгрөг бас өлтсөн байгаа. Тэгэхээр дансаа нээжиж энэ хуулийн дөрвийн дагуу, хууль дөрвийн дагуу явахгүй бол сангийн яамныхан болон холбогд хамсууд бол ийм баримтаар олгочооч гэж. Тэгээ би дараа нь яг тэр 137 тэрбум төгрөгийг одоо жишээ нь хууль зөрчсөн гэдгээр олгосон гэдгээрээ эргээд хуулийн хариуцлага над дээр буух юм билээ. Магд айгуул энэ 460-61 руу аваа явчихтэй. Тэгэхээр та хэд маань ер нь нэгэн иргэнийхээ үргийг бас ухамсарлаад биелүүлээ, төрийн бодлого шийдвэртэйгээ уялдуулаад нэг жоохон санаачлагтай ажиллаад өгөрөө. Тэгээ сонгуулийн үеэр бас яг олгохлоор мөнгө тарааж гэнэ гэдэг ингээ мушгичих болж өгөхгүй. Энэ бол компани тухай хууль, компани хуулийн 47-6-ыг үндэслээд ногдлын ашигаа хуваарлаж байгаа юм шүү. Хуваарлаж байгаа. Тэр мөнгө тараалт гэдэг үг нь сонголт нь октоосоо биш. За тэгээд иргэд олондоо сонгуульд идэвхтэй оролцороо манай намаас одоо нэр дэвшиж байгаа манай залуу үеийн төлөөлөлсөн учрал гिचүүн эмгтээчүүдийн төлөөлөлсөн нүүр царай болсон ануучин бидгур одоо ингээд тойрогт бас илгээгдэд ирсэн байгаа. Тэгээд бидгурыг багаар нь дэмжиж сонгоо хайрхын дүүргэтэй эвийн хүчийг харуулж сонгоо хайрхын дүүргийнхаа хөгжлийн төлөө хүчээ нэгцгээе гэдгийг уриалъя. Баярлалаа. За нэр дэвшигчид бас сая үгэндээ цогцсохс дурдж байна. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол сонгон хайрхан дүүрэгт 350 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. Энэ мөнгө бол 350 тэрбум гэдэг төгрөг бол нийслэлийн 9 дүүргээс хамгийн өндөр хөрөнгө оруулалт. Тийм учраас хамгийн өндөр хөрөнгө оруулалт хамгийн их бүтээн байгуулалт бол сонгон хайрхан дүүрэгт олгогдсон гэдгийг бас та нар ойлгох хэрэгтэй шүү. Энийг бас зөв ойлгоорой. За ингээд гадаа яг халуун байна. Цаг бас жаахан давч байна. Тийм учраас уулзалт жаахан шуурхай байх хэрэгтэй тийм ээ. Сонгон хайрхан дүүрэгт сая би хэлсэн Монгол Улсын нийт хүн амын 10% нь амьдран суудаг ийм онцлогтой. Энд бас олон сайхан алдар гавьяатай хүмүүс би Монгол Улсын гавьяат багш Отгон Баяр гэж сайхан гавьяатай таныг урьж байна.
та бас үзэл бодлоо хэлж болно. Тэгээд асуулт байвал товчхон асууж болно. За дараад нь одоо манай иргэд бол маш товчхон товчхон ингээд асуултаа асуугаад ингээд шуурхаа явъя. За том баяр хөшөө ирж байна. За хорооныхоо энд төрүүлсэн ирсэн та бүхэндээ энэ бэлэг цай өдрийн амар амгалан айлтгаж мэдэрчлэгээ дэвшүүлье. За нэр дэвшигч гуравдаа их талархаж байна. Монгол ардын нам 100-ийн нэг нь бичиг өсөгтэй 6-ийн нэг нь сүнд шавлан суусан их зохиолч Нацаг Дуржийн хэлснээр бол хөдөөний байдал шалдар болдор. Көмөрсөн тоогийн дээш харуулж Хөх Монголыг Улаан Монгол болготол энэ 100 жилийн түүхэндээ улс эх орныхаа хөгжил дэвшлийн төлөө ихээхэн ажил хийж өөрөг гүйцэтгсэн энэ намаараа бид бахархаж байгаа. Бидний энэ намыг сонгосон та гуравдаан баярлалаа. Бидний залуу халаа болж энэ намыг сонгосон чинь бүрч их баярлж байна. 20 гаруй настай 2 өсөө 2 салаа сүлжтсэн ийм л охин би энэ намд орсон юм. Одоо 50 гаруй жил болжээ. Тэр үед нэг жилийн турших хугацаатай орлогч гишүүн гисэн. 2 гишүүнээр батан даалгаж байж ордог. Хатуу цензуртай ийм нам байсан юм аа. Тэгээд одоо энэ намыг мань сонгосон дахин хэлье, баярлалаа та нартай. Би нэг юмыг хорооныхаа хүмүүстээ бас хуваалцъя гэж бодоод байгаа юм. Сая Сумьяа Базар гишүүн ч ярьж байна. Уу энэ манан манан гэж яриад байна. Энэ манан көгчл бид хийцэн юм уу, залуучууд хийцэн юм уу? Энэ сууж байгаа хүмүүс хийцэн юм уу? Манан гэж их ярьж байгаа хүмүүс байна. Өндөг хаграад, ангаахаа болоод, дээгтээд, дайлжигүүрэн гүйцээд, манан дотор манаргаж, маналзаж, мантаатлаа явсан. Энэ хүмүүс өөрснөө манан манан гээд байгаа. Тэгэхээр энэ үгийг яаж юун тухай хэлж яах нүгүй? Энэ манан гээд байгаа нөхдүүдэд битгий тэр яриагийн сонсооч. Тэд өөрснийгээ хэлж байгаа юм шүү гэж л үе та нөхдөдтэй хэлэх гэсэн юм аа. За, Монгол ардын намаар бас нэг бахархаж байгаа зүйл бол хүн төлөвлөлтгүй. Алсын хараагүй бол хүүхний амьдрал ч цаашаа явахгүй. Би энэ намынхаа 2050 гэсэн тэр хөтөлбөрийн төлөө бүр үнэнгүй баярлж байгаа. Монголын урдаа байдаг эрдэмтдтэй хамтарч энэ төлөвлөлтийг хийсэн учраас намдаа их баярлаж талархаж байгаа. Одоо бид энэ нам тэр 50 он хүртэлх ажлаа эхлүүлэх, цаашаа явуулах шаардлагатай гэж бодож байгаамаа. Нэг. За тэгвэл Монголын ард түмэн төрийн эрхээ барина гэж. Төрийн эрхээ барина гэж. Би төрийн эрх барьж байгаа. Би өөрөө бахархаж байгаа. Яагаад? Миний сонголт мэрэгэн байсан. Барьж байгаа. Тий. Миний тэгвэл бүгд баярлаарай. Та нар бүгд л сонгосон. Өөрөө бахархаж яах гээд алив дотроо боддоо. Бүгдээрээ ингээд зүрхэндээ барай. Өөрөө бахархаж яах? Би төрийн эрх барьсан уу? Барьсан гэж. Тий. За. За өөр одоо бас ерөнхий сайдын тухай, намын тухай бас нэг хэлэх юм байгаа. Тий. Гүнэг залжин овчин хүний чинь өнөг шиг гэдэгдэг тийм ээ. Бүр зэрлэг хүний чинь одоо ямар араатантай зөвөрлмээр юм бэ гэж. А тэгвэл уучлаараа ерөнхий сайдын чихэн төрсөх үед би ерөнхий сайдыг бол заазуур гэж боддог. Заазуур. Тий. Таг таг шийдэд. Тийм ээ. Тэр сая бүх
энэ намын морийн хөтөлбөр, энэ хүмүүсийн ярьсан, тайлан энэ үхнийг би ярихгүй байгаа. Гэтэл энэ хүнийг дахин сонгож, дахин одоо заазуулдуулахын тулд бид ахиад сонгох ёстой. Ахиад сонгохын тулд нэр дэвшигчтэй багаар нь сонгох ёстой гэж би бодчих. Миний нэг дүү Америкт гэр бүлээр амьдардаг. Тэгээ би манай ерөнхий сайд заазуурдж байна. Одоо тэндээс болвол хэлж байгаа ш. Та нар заазуураа ахиад нэг 4 жил явуулчихвал зүгээр л юм да гэж. Тийм учраас энэ сайдаа сонгохын тулд багаар нь сонгоё. Тийм. Зай завсар оруулахгүйгээр төрийн эрхийг барихын тулд та сонголтоо зөв хийж өөрөөрөө бахархахын тулд та бүрийг сонгоно гэж хэлж байна. Зөв үү? Санал нэг байна уу? За. Тэгээд харвас учрал гишүүнтэй хэлэхэд энэ Монголын ирээдүйг үүрчих залуучуудыг өөртөөгөө адилхан өөрөөсөө дээш өсгөж ингэж одоо өсгөж өгч байгаад нь цааш нь өсгөхөөр зорилт тавьж байгаад нь баярлж байна гэх. Амуучин тага болвол ер нь телевизээр уулздаг болохоос биш нүүр ингэж өсгөж уулзаж байгаагүй. Амуучин гарах үед сайхан энерги авдаг. Тий. Ай энерги өөрийн ирэхгүй инээдэг толгойд огтдаг. Ийм сайхан эмэгтэй манад өөрөлт иржээ. За монголчууд бөхөөрөө бахархдаг. Юу ярих вэ тийм ээ? За ингээд та гурвуудаа амжилт хүсье. Гурвуудаа гараад ир. Гараад ирээд дахиад ингээд уулзахад өгөх үүрэг даалгавар хүсэлтэй хэлье. Та гурвуудаа амжилт хүсье. Хүсгөө амжилт. За баярлалаа том баярлагшаа. За одоо асуулт асуух хүмүүс байна уу? За тэнд нэг байна. Өөр. За түр та зур наана байж байгаа л асууч. Өөр асуулт асуух хүмүүс байна уу? За за нэг хоёрын зэрэг хүн байж байгаа юм тийм ээ. За эхлээд тэнд дараа нь тэнд байгаа шүү. Та маш товчхон асуугаарай. За манай нэр дэвшигчд ийш хандаа суучхав. За энэ гонгон айхын дөрвийн 23 дугаар хооны иргэн байгаамаа. Энэ жил засгийн газрын хийж байгаа ажил бол мэдээж бид нар тодорхой байгаа утаа 50% бууруулсан. Тэгтэл би өөрийнхөө амьдрал дээр одоо ингээд сүүлийн 3 жилийн хугацаанд сайжруулсан төлөвлөлтөөр бидний хайж байгаа зурлын газар тоонаар халаад болгийг нотлоод одоо үр дүнгийн энэ жил би 20 гаруй айлыг юу болов зарим нэрээс гадна хөдөлгөхгүй ингээд өгсөн юм аа. Энэ утгаар ямар өчтөө гэхээр Монгол улсын оюуны өмчийн батальтыг би өөрөө гаргаж авсан. Тэгээд гамшиг бодлын өрөөлнгээр одоо юу гэх вэ? Гамшиг аюулгүй байдлын судалгаа хийгүүлээд Монгол улсын стандартыг хангасан ийм бүтээгдэхүүн болоод хөрсөн. Би олон түмэнд танилцуулдаг байсан. Тэгээд эхлээд засгийн газарт ийм ойрхон хэлс учраас би Сомын газар сайдтай ингээд зөвөрөхөө одоо тохирлын гэрчлэгээ стандарт энэ бичиг баримтын холбоотыг гаргах юм аа. Тэгээд хүмүүс мөн дэлгэрээ. Ер нь төдөө болоод туухан тал төлөхгүй тал төлхийн хажуугаар газар цалгаанаар одоо ингээд хослон халаад гээ. Яг л ихтер сүн үнгүү үйдэн цалгаанаар залгачаад тэгээ ингээд бид нар 100% таагүй болох Монгол хүний одоо ахуй орчин Монгол хүний одоо толгойгоор хүртсэн ийм шийдэл байгаа маа. Тэгээ стандарт одоо 60-80 гэсэн Монгол улсын стандартын шаардлага байх юм ба. Тэр стандартын шаардлагыг хангасан гэж стандартын газраас надад энэ тохирлын гэрчлэг авталт учраас би одоо уламжлалт ийм тохир байшгүй би уламжлалт бас өөрөнгөө хожилтгүй юм ойлгох юм байна. За тэнд нэг хүн гараа өрсөн тийм бүр тэр зүүн урд руу шүү. Тэнд. За та асуух асуултаа маш сайхан товчхон тодорхой сайхан асуугаарай. Баярлалаа. Би одоо Өчигдөр арааны иргэн байгаа юм. Тэр би нэг шатгаатай холбоотой нэг юм асуух гэж. Дэлгэний тэр одоо энэ шатгааны үн бүгдээрээ буурдаг гэж яриад байдаг. Энийг одоо нэг 2300 төгрөгөөр буурч таа. Энийг одоо Монгол Ардын нам
Тэгээд одоо энэ цайд итер буулгасан гэж яриад байдаг. Энийг юу н хамаарат нь хаанаасаа вэ? Тэгээд бензиний үнэ одоо ингээд буулдаг гэхэд чанар нь муудаа. Яг ингээд буугаад ирэнгүүтээ чанар нь муудаа гэж яригдаад байгаа. Энэ тал дээр нэг хариулт өгнө гэж байна. За болсноо. Сая иргэн нэр нь хэмбэлээ. Эрдэнэ. 39-р хорооны иргэн Эрдэнэ. За манай өмнө нөгөө 100 танилцуулаад ирсэн иргэн хэмбэлээ нэр нь. Алтан гэрэл. За энэ орчинд бас нэг сайхан бүтээн байгуулалт бий болсныг манай иргэд бүгдээрээ сайн мэдж байгаа. Энэ бол Тэмүүжингийн амдууд гэж цэцэрлэг. Энэ тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхдүүдэд зориулагдсан ийм цэцэрлэг. Энд өнөөдөр 78 хүүхэд хүмүүждэг юм билээ. А бас цөөнгүү тооны эцэг эхчүүд бас ажлын байраар хандагдаад төрөөс одоо нэгж төргийн тэтгэмж татаас авалгүй ингээ үйл ажиллагаагаа аваад явдаг ийм цэцэрлэг бий болсон гэдгийг манай сонгон хайрхаж бүгдээрээ сайн мэдж байгаа тийм үү? За тэгвэл энэ тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхдүүдийн цэцэрлэгийн багш Чанцал багшаас хүрэлцэн ирсэн байна. Чанцал багшийн үгийг одоо бас нэг товчхон сонсъё тийм үү? Аа тэр голоор гарч ирж байна. За сайн байна уу? Та бүхэн өнөөдөр мэндийг хүргэе. Би уучлалт гэрчлэнэд үүсгэн байгаас нь Тэмүүжингийн амьд төрлөх багшлалыг сонсох гэдэг юм байна. Аа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд нь юу энэ нэгэн маш их орхигдсан, ихэвчлэн орхигдсан байдаг. А энэ үндсээс нь хараад ийм сайхан цэцэрлэгийг үүсгэн байгуулсан уучлалт гэрчлэнд маш баяртай гэж хэлмээр байгаамаа. Тэгээд одоо ингээд манай 28-р тойрогтой 3 нэг төвшж байгаа төвшөлттэй маш их баяртай өндөр амжилт хүсье гэж хэлье. За. Зэ Нотхийн хүндээ алтан гэрэлтэй одоо талархаж байна. Ер нь бас ингээд санал санаачлагтай нийт ирэх ашгийг бас дэдлээ. Нэг ч гэсэн одоо хүн өдөө өөрийн санал санаачлагаараа бас энэ хэмжээний стандарт тэмдэглэлийн газраас өөрийнхөө одоо гаргасан энэ үйлчлэхний одоо тодорхойлтыг аваад стандарт нэвтрүүлээд ингээд уулуурхаа хөндөлдөрийн одоо яам бас сургуулж байна. Энэ бол цаашдаа Монгол ухаан Монгол төрийн бодлоготой бас уялдаж цаашдаа хөгжих юм бас нэг илэрлээ. За энэ нутааны асуудал дээр бол өшөө цааш нь одоо технологи болон нарийн болох ёстой. Мэдээж явж хамгийн төгс хэлбэр нь бол одоо хин хэрэглээ. Энэ бол эрчим хүчний шинэ соёл. Дэлхийн нийтлэл ер нь хин хэрэглээгээр ер нь эрчим хүчнийхээ гол одоо асуудлуудыг шийддэг. Москва хотоос эхлээд одоо энэ Оросын Сибирийн хотууд, за Хятадын сүүлийн том том хотууд бүгд хин хэрэглээгээр шилжиж байгаа. Япон, Солонгос бүгд хий. Тэгэхээр агарын бохирдлын холбоотой энэ дулаарл, дэлхийн дулаарлтай холбоотой энэ байгаль орчны хэмжүүртэй байдал алдагдчихж байгаа. Экологийн систем алдагдчихж байгаа бол ерөөсөө хүний хүчин зүйлээс өөрөөс нь болчихов. Би Швейцарт очиод олон улсын уулуурхаан одоо энэ том форумд ороод тэгээд тэр Швейцарын хариуцсан одоо зохион байгуулж байгаа хорооных нь хүн нь манай энэ Альпийн нурууны одоо ингэ цас хайлаадах юм гэж. Тэгэхээр тэнд бол уулуурхаа байхгүй. Тэгсэн Канадын билүү Норвегийн нэг эрдэмтэн босч ирээд хойд мөсөн талаа одоо ингэ бас хайлаад эхэлчихээн. Тэр энэ өрөөсөө дэлхийн дулаан гэдэг нь хүний хүчин зүйлээс болчих юм. 7 тэрбум хүний хэрэглээнээс болчих. За Монгол улсд яг уу. Одоо энэ мал угалж уул уурхаг өнөөдөр байгаль орчны эсрэг байдал гэдэг нь утаа одоо би утаа тав болохоор нэг цатаа хэлчихлээ. Байгаль орчны сууд гэж яагаад гэж. Зохих газар нь байгаа. Ялангуяа алтжуулчны одоо салбартуудын уулуурхан зогсгүй хариуцлахгүй одоо энэ нөхцөл бол зөндөө байна. А гэхдээ хамарч байгаа талбайгаа нутгийн аваад үзэхдээ сая 500 мянган 4 км нутгийн
нийт газар нутгийнхаа хэмжээний 1% нь ашиглалт 4% нь хайгуул үйд. Сэгэсэн доо хайгуулын цохойшрал 1200 гаруй, ашиглалтын цохойшрал 1600 орчим байд. Тэгээ ер нь Монголын бүх нутгийг одоо ингээд уулуурхаа болсон юм шиг манайхан бас харуулдаг. А энэ донд нь тэр хариуцлахгүй яваад байгаа нөхөн сэргээлт хийдгүү байгаль орчны үнэлгээгээ хийлгэж чаддгүү орон нутгаараа ажиллаж чаддгүү тэнд ажлын байр бий болгодгүү орон нутгаараа тодорхой төсөв санхүүгийн дэмжлэг үзүүлдгүү зөвхөн өөрсдөө бухчаад аваа зүгтаагаад байгаль орчныгоо нөхөн сэргээлтийг хийдгүүгээр хаяа явцсан байгаа энэ хариуцлахгүй нөхцөлд энэ 650 төрчин байж байгаа. Энэ цаашаагийн өшөөний юм. Хариуцлагатай уулуурхаа бид нар дэмжнэ. Хариуцлагатай гэдэг нь орон нутгаараа төсөв санхүү бүрдүүлэх байгаль орчиндөө ээлтэй, нөхөн сэргээлтэй хийдэг, хаалтын журмаа одоо баримтч ажилтдаг, орон нутгаас хүн авч ажилуулдаг, ажлын байрыг бодит төр бий болгодог төсөв одоо татвар хураамжаар төлдөг. Улсын хөгжилд одоо энэ хөрөнгийн хөрөн мөнгөний одоо их үсвэр төр нэмэлт тусуулдаг ийм уулархаа бол манад байгаа. Өнөөдөр та бидний хэрэгжилж байгаа энэ талах, та бидний хэрэгжилж байгаа мөнгө төгрөг, та бидний өмсөж байгаа энэ амьдрал ах бүх юм төрөний миний хэлдэг тэр 7 тэрбум доллараас эхэлтэй шүү гэдгийг би бүрийн зориуд одоо бас цохон хэлхийг хүсэж байна. Хариуцлагатай юм таа бол бид нар үгүй гэж хэлж цааштай бол одоо энийг үргэлжлүүлж явуулна. За тэгэхээр хөдөө аж ахуй гэдэг нөгөө 88 сая толгоомалтай гэдэг энд манай ахмадууд болцоо байна. Социализмын үед бид нар 23 сая толгоомалтай байсан Монгол улс. Тэрний хэдэн сая нь ямаа, хэдэн сая нь хонь, хэдэн сая нь адуу үхэр байлаа тийм ээ. Тэмээний 500 мянга орчим, адуу нэг 2 сая орчим, үхэр нэг 3-4 сая орчим байл. Хонь нэг 14 сая байсан ч санд. Одоо баг ямаач 30 сая болчихсон биш. Энэ ямаач нь одоо энэ бэлчээрийн ялангуяа тал ярийн бүс нут өөрөө эмзэг ийм одоо бүсэн шүү дээ ер нь. Ялангуяа малчтын тэр эмзэглээд байгаа зүйл нь ерөөсөө энэ бэлчээрийн даац хэтэрсэн, малын тав толгойг үрс амраагүй нэмсэн. Яагаад махны юм буурахгүй юм бэ? Энийг сонин бол яагаад махны юм буурахгүй? Энэ олон мото юу та мөртлөө. Тэр нь хариуцж байгаа улсууд нь энэ дээр хариуцтай байх хэрэгтэй. За яг энэ дээр иргэд шатхууны үнийг бид нар буулгах шатчих юм аа. Хөөцөлтлгөө, зориг зүрх, сэтгэл, ажилла хий гэдэг энэ амьдрал ахуйг хард иргэдийнхэн одоо энэ COVID-19 гарцсан байгаа энэ хизээд дуусахнаас мэддэхгүй дан шүү дээ. Энэ нь биотерроризм гэж. Хүндрэлтэнд хамгийн одоо эмзэг сааштач байх сэдв энэ вирус. Вирус гэдэг нь ер нь мөнхийн сэдв. Өмнөч байсан, одооч байна, цааштач байна. Тэгэхээр одоо хүндрэлтэнд дэлхийн улс гүрнүүд бол энэ биотерроризмтэй одоо тэмцэх. Энэ улс үндэстнүүдийн хоорондын эдийн засгийн зохицуулт гэдэг бүх юм чинь одоо эдгээр зүйлүүдтэй бас холбоотой хүнд үйл байгаа. Тэгээ энэ хүнд үйд нь бид нэр харуулж байгаа сайдын хувьд бол нэг ч ихсэн ялангуяа энэ үнийн өсөлтийг одоо гол дэж товшин савлгаад үүсгэдэг гол юм бол энэ шатхуун биш. Энэ засгийн газар 2019-17 оны 10 сарын 22-нд болсон ажил аваад очихдоо би ер нь шатхууны дундаж үнийг 850 төгрөг барьж ирсэн. Үнийн өсөлттэй байх үед 850 төгрөг зохицуулж ирсэн. 850-аас дээшээ 90-аа гаргаагүй. 830 хүрт буулгаад, 720 хүрт буулгаад ахад дунд нь зохицуулт хийгээд үнийн зөвлөлийг өдөрлөж өөрөө сүлийг өөрөө ер нь ахалтдаг болсон. Тэгжээ жоохон хариуцлагаж үү. Тэгжээ жин тэр иргэний нэгэн байгууллагууд, төрийн байгууллагууд хувийн хэвшилтэйгээ бас уялдаа холбоогоо хоорондын одоо энэ бодлогоо бас нэгтгэж төр дэмжигчүүд нь дэмжиж, төрөө дэмжигчүүд нь дэмжүүлдэг ийм одоо эсхийн бүтцийг бодлоор бий болгосны үр дүн. Өнөөдөр дэлхийн нийтэд энэ COVID-19-ийн сулаа шатхууны юм дэлхийн нийтээр унсаа. Энэ нэг талдаа сайн зүйл ээ. Одоо буцаа өсөж байна. 40 хараад явчихлаа. Өчигдрийн хаш би өнөөдөр хань шарж амжсангүй нөгөө уулздагч явсаар байна. Үзэж байгаа прогноз буюу тэр юуны шинжээчнэрийн дүгнэлтээр бол бараг 6 сарын сүүл тавцааш байна. 7 сар ихэд 47 өвчин. Оны эцэгт 50 өвчин. Тэгээд жарлууд өхнө гэдэг ийм прогноз өгд. Одоо бид нар буух үед нь буулаад өсөх үед нь өсдөг ийм зохицуултыг бий болгооч ээ гэж. Энэ схемийг хийхэд бид нар Роснефтэс одоо нефтээ аваад Роснефт үн буулгадаг шууд Росуудтай яриад үн буулгадаг гэдэг ийм буруу ойлголт явна. Роснефттэй би маш олон удаа үзсэн. Төрөлхийлэгчийн айлчлаар Монгол улс дэргэд нь Сечин даргаг бүр хүлээж авч одоо хувийн уулзалт хийж манай улс одоо хамгийн гол юм бол энэ гол нүрийн одоо бараа бүтээгдэхүүний үнийг өсгөлөө зүйл бол энэ шатх тусах материал буюу шатхуун хангамж юм байна.
энэ дээр та нар нэг үнэ буулгаад өгөөч. Премиум гээд одоо тэр вирчи хүмүүс дэр нэмдэг энэ үнэ та нар буулгаад өгөөч гэж. Оросод зөндөө олон очисон энэ дэрэгтэн бас маш их олон удаа бас ярилцсан. Оросод буулгүй. Оросод буулгахгүй засалын үнээр нийлүүлэхэд бодон цадлж. Хоёр зүйл манай улсын энэ шатхуун хангамж тогтвортой байх ёстой нөөц. Нөөц байхгүй болохоор тэгэхээр зохиомжийн хямралбар дэгдээл энэ үн чинь дээшээ бүр галзуураад байгаа. Тэр яамны зүгээс бодлогын төвчөнд юу ярьдгийг гэхээр ерөөсөө шатхуун хангамжийг маш тогтвортой барих ёстой. Үнийн бодлого, үнийн бодлогын зөвлөл төр шатхууны үнийг байж болох бүх доод төвчөнд нь аваачих гэж бид хичээж ажилладаг. Бүгд хоёрх болсон. Шатхууны хуучин нийтж байсан төрийн өмчлөх компани хуучилсан. Ер нь бүх шатхууны компани бол хувийн компани. Төрийн оролцоог энэ дээр ганцхан дав ирэх байдгийг. Тусгай зөвшөөрлийг төлөвлөжүүлэх хүчингүй болгох. Тэр нь онцгой эрх надад байдаг. Тэр бүр болохгүй тусгай зөвшөөрлийг төлөвлөжүүлнэ. Төрийн гаргасан шийдвэрийг танаад авахгүй бол хүчингүй болгоно гэдэг ийм тодголт хийж ширээний ард сууж ойлголцож бас төр засгийн бодлогоо манай аж ахуй нэгжүүд бас уян хатан ухаантай бас хүлээцтэй байт юм билээ. Бид нар одоо хоёр ишлэг бас буруу өгөөд үүдэг бас нэг талдаа өрөөсгөл ойлголт юм. Тэгээний үр дүн бид нар шатхууны үнийг А2-ыг гол хэрэг гол одоо хэрэгжилж байгаа шатхууны үнийг 1360-аар төгссөн. Өмнө нь үн тогтворжуулах хөтөлбөрөөд арчнамын үед гараад шатхуун дээр чинь бараг 800 төгрөг үнийг төв банкны бодит алдаг дэлгээр бичээд ингэ гараад ирсэн. Нөгөө валютын ханшийн зөрүүг төв банкны алдаг дэлгээр болгоо бичсэн. 800 төгрөг. А энэ миний хийж байгаа энэ зохицуулалт бол ерөөсөө нэгж төгрөг усаас гарахгүй. Нэг цент гарахгүй, нэгж долларч гарахгүй. Энийг олон улсын гэрээ хэлцээр нь олон улсын дөрвөн жирм аргачлаар нь бид нар зохион байгуулж хийсэн. Энэ чинь бас нэг бүтэн жилийн хөдөлмөр болсон юм. West Texas буюу WTI гэж Америк ТВ-ийн одоо үнийн болон зохицуулалт явагдаг стандарт. Brent буюу энэ Европ Азиг одоо хамарсан гол зохицуулалт явагдаг. Ер нь ам чиглэл одоо ийм стандарт. Тэгэхээр Brent тосны үн одоо шинэ автгүй. Энэ дээр нэмээд бид нар MOPS буюу бүтээгдэхүүний үн гэж $5 нэмж бодит бүтээгдэхүүний үнийг худалдаж авдаг. Биржийн үнийг. Биржийн үнийг бид нар зохицуулаад авсан байхад Роснефтэд ирж байгаа шатхууны үн яг л өссөн ханшаар орж ирдэг. Одоо хэлийн мэдээгээр бол бараг 260 байсан хил үн тоон одоо бараг 380 руу өгөх юм билий. $100 өсч очих юм билий. А тэгэхээр бид энд нь үнэ доод одоо 1360-аар нь төгссөн учраас А22 одоо бензин гол одоо хэрэгжилж байгаа шатхан бол 12 сарын 31 хүртэл үн дээш тоошоогоо хэдч болсон байсан 1300-аар бид нэ төгчөөд авсан байна. Энэ хугацаанд бол шатхууны үнийг бол ер нь 10 жилийн өмнөх үн дээр ер нь аваачсан. Хоёрт 2010 он шатхууны үн одоо 1400 орчим байсан байна. Тэгэхэд валютын юу ч ханш чинь хэд вэ? 1400 төгрөг. 10 үн. Тий. Тэгэхээр 1 литр шатхууны үн ойролцоогоор бид нар тоосооч бодоход бараг $1.20 орчим бол. $1.20. Одоо шатхууны үнийг доош нь ингээд аваад ирэхлээр бараг 47 центээр манай хэрэглэгч нар шатхууныг хэрэглэж байгаа гэж ойлгох шээ. Энэ бол үйлдвэрлэгч орны үнэтэй дүүж байгаа шүү. Ийм нарийн нарийн мэдээллүүдийг бас эргэж толгондоо хүргэж явахгүй бол бас нэг нөхөр ингээд лайв хийчихсэн. Тэгээ одоо чанаргүй шатхуунлаг нь яг дотоод ажиллана гэж машинерийн зохицуулт байд. Тэр ийм ч ойлгохгүй. Жишээ 1 литр жишээ 1 тонн бензин чим хэдэн литр болох вэ? Тэгэд тэр шатхуун мэдлийг багш мэрэгжилтэй хүн хийж байгаа шүү. 1 тонн бензин чинь бол 1000 литр юм аа гэж. Тэр одоо багш мөн үү? Энэ эзлэхүүний мэддгүн бах таа гэж одоо би бүр гайхаад. 1 тонн чинь ойролцоогоор 1275 орчим литр болд эзлэхүүнээр. Тэгээд дээрээс нь шатхуун гэдэг бол уснаас өнгөн битээ бид. Хамаагүй өнгөн битээ бид. Тэр ийм юм ярьж байгаа улсууд би зөвхөн ганцхан юм дээр нь тарсан. 1 тонн 1000 литр гэж. За энэтэй ч юу яриад юм яриад нэмэргүй юм байна гэдэг. Дахиж юм яриаг. Ер нь иймэрхүү л улсууд л одоо ингэж иргэд олны одоо бас төрөлдөлд орж бодлуулаа явьж байгаа шүү гэдгийг та хэд хүнд бас хоёр хонд болгоогоро. За чанарын хувьд бол одоо Роснефтээс бид нэр 100% Оросын одоо Ачинскас, Ангарскас бол нефтээ маш нэгчүүлж байгаа.
Тэгэхээр Оросын холбооны улсын стандарт манай стандарт хоёроо бүрэн нийлж байгаа. Тэгэхээр чанар дээр бол одоо бас айхтар одоо зөрүү гарах хэсгүү. Евро 5 стандарт, Евро 2 стандартын зөрүүн дээр чанар муу байх, чанар сайн байх гэдэг бас л улс төрийн тоглолт хийчих. Ерөөсөө юм болон миний үлдэрдэж байгаа энэ салбар болгон улс төртэй холбоо бас их зовлоод. Шатхуун дээр улс төр хий, шатхууныхаа мөн чанар цаад одоо жишээ нь бодлого томьёолоо ойлгохгүй улс төр хий. Бод уурхаа дээр улс төр хий. Бүх юм дээр л улс төр хийж байгаа. Энэ бас өөдөлт нь мөргөө оюун ухаандаа бас болгоогороо гэдгийг таа бүлээ хэлж байна. Баярлалаа. За баярлалаа. Бодлосын хурлын сургуулийн 28 дугаар дөрөг. Сонгон хайрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нэм Усрын Учрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаран дэмжий. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дөрөг. Сонгон хайрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нэм Усрын Учрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаран дэмжий. Монгол Улсын Хурлын сонгуулийн 28 дугаар дөрөг. Сонгон хайрхан дүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч улсын хурлын гишүүн нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Нэм Усрын Учрал. Сонгон хайрхан чууда хүчээ нэгтгий багаран дэмжий.